маш олон залуучууд бүр танаа үеэс доошо залуучууд манай үеийнхэн бол биш зэ. Хамгийн сүүл манай үеийнхэн надад нэг ч баяр хүргээгүй. Тийм үү? Манай үеийнхэн тий. Дүүнэр л баяр. Дүүнэр надад бүр амар ирж хүчсэн. Та ямар гоё байваа, мундаг байваастай нэ дээр. Та биднэрт гоё үлгэр дуурайл болж чадсан шүү гэдэг тэр хүмүүс. Тэгээ дээр нь тэр нөгөө зовлонгийн мэддэг тамирчид даах хэвээр гоё штэ мундаг штэ. Нөгөө манай бахан сая бүгчүүд бас бэд штэ тэнт штэ. Тэр бүгчүүд ёо яхаа штэ. Та ч юу болоо гинт гоё гараад ирв штэ. Гоё байж штэ мэж тэгээ. Тэр хүмүүсийн л урам надад бол мундаг байсан. Сайн байцгаана уу? Эдэн подкастыг үзэж байгаа дэлхийн өнцөг болон бүрц байгаа монголчуудаа сайн сайхан эрүүл энхийг хүсээд Эдэн подкастаа эхэлж байна. Өнөөдөр манай студид миний бас нэг хайртай ах байдгийг хуурайх. За. Ганц ах ирсэн байна. За. Сайн байна хаа? Сайн байна уу? За. Мөн төгөлдрийн уучлаарай нэг продакшн мартчихад идэв. Про театрын жүжигчин төгөлдөр. За төгөлдөр маань ерөнхийдөө сүүлийн үед бол бас жинхэнэ нөгөө нэг цоошин тий уран бүтээлч Lexus 600 үйлдвэрээсээ гарлаа гэдэг шиг. Гараад одоо хэдхэн мянган километр явж байгаа л ийм машин шиг ийм сайхан гэлтсэн залуу байна. Тий. За та хоёр сайхан намарч чинь үү? Сайхан намарч сайхан байна. За миний дүү сайхан уу, сэтгэл санаа сайхан уу? Сайхан. Би ч одоо тэгээд 10 жил ингэ яваа сурж индаа гэж тий. Сайхан намарч сайхан байна уу? Тэгээд одоо энэ намар нэг шинэ уран бүтээлтэй бас гоё бүтээлтэйгээр уулзаж байна. Бас ойрд бас киноны уран бүтээлийг миний хувьд бас их удцсан юм байна шүү дээ. Тэгээд нэг киноныхаа уран бүтээлээр бас эргэж ороод алдартайгаа хамт нэг сайхан кино бүтээдэг байгууллага үүсгэн байгуулад тий. Тэгээд алдар маань нэг гоё кино нариулсан. За тэгэл гол дүрийнхээ жүжигчнийг аваад чиний хэлтгэл Lexus 600 аваад хэрэгтэлсэн шүү дээ. За. Өнөө өглөө би тэгтээ тэр пост өчтөр орсон байсан уу? Өглөө орсон байлгүй. Ахын нэг постыг харлаа. Талигчиг зүүдэлсэн гэх. Тий. Тийм айгу гоё зүүдлээд айгу гоё босч ирсэн. Гамбаг тий талигч гамбаг тэгсэн чинь пост оруулсан чинь манай нийгэм чинь тэгээд нэг сонин одоо бүхэл юм ерөөсөө ийм болох гээд идэг юм уу? Би тэр зүүддийг зүүдлээд айгу гоё энергитэй босч ирсэн байхгүй юу? Ягаад вэ гэхээр яг зүүдээр ч л зарим нэг тэнэг гаргалыг дээлдээ тэр комментууд нь ихээр устгасан. Зүүдлэхээр тэнэг үү? Хүний зүүд гэж их сонирн байдаг шүү дээ, тий. Хүн ер нь уулзалтаагүй хайртай хүмүүстэйгээ бас зүүдээрээ уулздаг. Миний хувьд хэм бол тэр мэдрэмж айгу олон байдаг. Ер нь бол зүүдээрээ хайртай нас бурхан болсон хүмүүстэйгээ их уулзах. Тэгсэн чи яг урд шин гамбаага зүүдлээд амар гоо яг боддоор орж ирээд за сайн баха юу байна гэл юмгүй тэгээ би за юу хийж байгаа миний дүү гэд тэгсэн чи дүү нь хоёр дүүгээ хүүхдээ эргэчээд та сайхан дайжгүй сайхан байна уу тэгэд буцах самараа тантай орой та амар сүнсээ тэр хараад амар айж мэддэг гэж тантай гоё буу халамар байна гэд тэгээ амар гоё орж ирээд тэгээд за тэгэлдээгээ тэгээд би тэр манай гэрд юм яриад байж исэн чинь нөгөө гэртний хөрхийн нэг гантилмент хэлвэдэг байхгүй. Өнөөрөө ах та чинь мистер болсон гэлүүгээд яг л амьд байгаа юм шиг айгуу тийм. Тэргээрээ инээж хөхрөө тэгэл нэг улаан бомбер өмсдөг гэсэн чинь тэнтэйг орж ирдгснээ нөгөө нэг 2.5-ыг барайл би ч амьд байсан бол бас ингээл бас явж явах байсан бах та гэл айгуу тийм яг бүр амьд үйчээд бүр яг ийм амар гоё сонин зүүдлээд тэгээд яг л ингээл тэгээ би өглөө босоо зүгээр бодсон. Тэнд байгаа хүмүүс бас их ингээд өөрт дотн байсан хүмүүс бас их харж ажиж тэгээд тэндээсээ бас их санаа зовнож явдсан юм бах та гэж бодогдсон. Тэгээд бас нөгөө тийм бидтэй нөгөө нэг их дотны хүнийхээ зүүдээр ирж байна гэдэг чинь бас тэр хүн төрлөө олж байгаагийн бас нэг шинж дохио байдаг. Хамгийн гол нь өөрөө тэр ямар нэгэн ядарсан зүтэрсэн биш. Айгу гоёор орж ирсэн бүр өнөөдөр намайг босгоод ороход амар гоё энерги өгсөн л дөө. Тэгээ би тэр бодож бичсэн бичин зөв юм болоо бичихгүй болохоор нэг гоё юм аа ингээд хуалцмаар байдаг тий. Тэгээ бичээд төд дуудлагүй хүмүүс амар комментэр шаалалраа тэнэг ста гэдэг л бүр за боли ямар хэцүү юм бэ нэг гоё юм аа биччих болохгүй сэтгэлдээ давжиж болохгүй. Тэгээ би жоохон за бас модуугийнхаа амиг нэг сони яаж байгаа ч бэлээ хэлсэн. Ашиг зүр өөртөө л үлдээсэн дэр ирсэн бэлээ. Өөрийнхөө тий олон нийтийн мэдээлэл хэрэгсэл хуудсан дэр зарим зүйлээ айгүй гоё хуулцмаар гэдэг шин. Байдаг. Бүр сэтгэл гоё юм аа.
За тэгэнгүүтээ бас нэг заримдаа юм дотор байгаа юм гунигаа бас тайлмаар байдаг үед бас байдаг байхгүй. Би тэгтээ харьцангуй шууд 50 хуалцаад явчихдаг хүний нэг штэй ер нь тий уур үрсэн байвал за арайш нэг амар үг хэлэхгүй ч гэсэн ер нь бол зүгээр байцгаагаа гэдгээ хэлээ. Тэр нь гоё ямар байд юм аа. Бас тэргээрээ тэгээ бас хүмүүс авахныг нь аваад алдж байгаа нэг нь оноод ондохгүй нэг нь тэгэл яачулаас. Би болохоор яг нөгөө зарим нь ингээд бүр огт юмаа ихгүй ажиглаа л идэг хүмүүс идэж бичихгүй. Эсвэл нэг юм ари өөр юм бичдэг ч юм уу эсвэл сэтгэлэн би яг хайбрид дунд нь юм шиг байна. Тийм байна тий. Заримдаа жилдээ нэг гоё бичмээр санагдана. Заримдаа бол гүү тий. Хүмүүсийг ажиглаа ч юм аагүй тий. Тиймэрхүү байдаг. Тиймэрхүү тал байдаг. Нэг сайхан бичмээр байдаг шүү. Тэглээгээд чи буруу юм байх. Тэгээд их гоё зүг янз янз гоё юмнууд байсан. Зөндөл их юм ярьлаа тэгэл гоё санагдсан бас гоё нэг гоё тийм ер бусын тийм нэг хүчийг аваад би өглөө. Бас тэгээд тэр нөгөө нэг зүрхэн нэг гоё гал буухаар нэг хүн нэг өдөржингөө гоё явна гэдэг чинь яг би тэрийг өглөөнөөс тэгсэн хэрнээ тэр нь өрөөсөө буухгүй би ингээд амар нэг ийм гоё гиглэг яваад байгаа хөх. Тэгээд нөгөө ямар сандаа бас талигаачаа ихчрүүн залгаа за бас ихчтэй бас холбоо барьчих бид нарт бас ойр үйдэг юм чинь. Нэр бас нэг хүүхд мөхт бас Америкт сурдаг нэрээ нэг минд мэдчихээ да гэдээс яг утас нь холбогдохгүй байлаа тэгээд холбогдох байхаа. Сонин хүний амьдрал их сонин шүү дээ ер нь бол. Тийм шүү. Гоё. Төгөлдрийн хувьд сошиалыг яаж ашигладаг вэ ер нь? Би ер нь жоохон интроверт талтай хүн л дээ. Ер нь сошиалыг бол тэгж айгу нээлттэйгээр ашиглая гэж боддог юм аа. Ажиглагч талдаа л илүү ажиглагч талдаа. Ер нь яг хэрэгцээтэй мэдээлүүд аваад хэрэгцээтэй үед ашиглаад яг нөгөө бид нар чинь бас олон түүний өмнө гарч ингэж нээлттэй байдаг мэрэгжил сонгоцсон болохоор ажлын шаардлагаар одоо илүү их ашиглаад байгаа болохоос биш яг хувь хүн маань бол илүү ингээд нөгөө стол нэг аз жаргал нэг юм давчуу болонд нуугдчихийдэг гэдэг шиг ер нь бол ингээд өөрийнхөө хувийн орон зай ингээд үүсгээл тэрэндээ өөрөө хаппи байгаад аз жаргалтай байхыг илүү тэмүүлдэг. Гэхдээ ялч нөгөө мэдээллийн 900 учраас тэр мэдээлүүд авахын тулд ашигладаг л та. Бид нар бүгдээрээ техник технологи 900-д амьдарч байна. Тийм ч учраас бидний өдөр тутмын хэрэглээ төхөөрөмж, ухаалаг утас, компьютер гэх зэрэг зүйлс үргэлж ямар нэг сааттай магадгүй учирч байдаг. Энэ үед бидэрт цагийн хувааргүй ажилдаг яг ийм электрон компьютертэй холбоотой техник хэрэгслүүд хэрэгтэй. Магадгүй 9 цаг өнгөрч идэг. Оройн 10 цаг болж идэг. Ийм орой ч гэсэн ажилдаг дэлгүүр байна. Эдэн подкастын хамтран ажиллагч PowerShop таны хэрэгтэй үед үргэлж нээлттэй. Watch me win, then watch me do it again. Сошиалын хэрэглэн дээр соёлтой гэхээс гадна нэг ёс зүйн байдал би бас хараад. Хүний нөгөө нэг сайн тал, ёс зүйтэй байдал эсвэл одоо нэг муу хүн, сайн хүний чанар гэж байдаг шүү дээ, тийм. Нөгөө муу хүний чанар гэхээр яг уу сошиал хэрэглэн бүр хитрээд ирэхээр зөвхөн өөрт биш бусдад хандаж бусдад бүр гай удаж эхэлдэг. Жишээ нь одоо таны доор тий орж ирэл юм бичиж штэ. Энэ чинь бол тухайн байдал бол нэг яг юм муу үйлдэл, ёс зүйгүй байдал гэдгийг харагдаад байгаа. Одоо сүүлийн үед сошиал ялангуяа Facebook бол Монголд аимшигтай штэ. Амар хэрэглээтэй. Зүг буруу зөндөө юм байгаа тий. Тэгэхээр энэ дэр нөгөө бас нэг зүгээр жишээ авах гэдэг таахгүй. Нэг нь сошиалаар ярьсан юм чи нэг яриад дуусчих. Одоо нэг эмэгтэй жишээ нь нөгөө хоёр хүүхэд төрүүлсэн эмэгтэй гэдэл сая хэсэг явах шиг л боллоо. Харсан уу яасан. Тийм. Гэхдээ яг хөө тэр эмэгтэй өөрийнхөө л тэр чинь өөр хичнээн захим юм олон нийтийн мэдээллийн хэрэгсэлч гэсэн бид нар чинь бас тэр дотроо өөрсдийн хаяг, өөрсдийн одоо юм дээр бичээд байгаа шүү дээ. Өөрийнхөө зургийг тавьж байгаа. Эсвэл би таргалчлаа, би турчлаа гэдээ би өөрийнхөө зургийг тавьж иж бол. За тэгэнгүүт тэнд би таалагдахгүй юм а би сармааргүй. Зөвхөн миний юм учраас. Тэнгүү тэрийг чирж аваачаад л таныг олонний юм аваачаад цовдлаад байдаг. Тэ. Одоо тэнгүү тэр эмхтэй турхай сайхан биетэй байл гэж харуулж байгаа шүү байгаа. Эмхтэй хүмүүс ч бас өөрсдөө гоёхыг боддог шүү дээ. Үнэхээр гоё байвал хүмүүсээр магтуулмаар хүний ээж чинь тэ. Тэнгүү тэнд зургийг тавьсан чинь нэг эмхтэй тэрийг аваад л бүр илүү их лайк, шеэр аваад яахлаар энэ ингэж хүүхдүүдийнхээ өмнө
заавал шалтгаалдаг байна. Тийм нэгжсэн тийм нэг тийм. Тийм гэсэн тэр тайлбар нь болохоор ийм байгаад байгаа байхгүй юу? Өөрөө тайлбарлаж байгаа нь би тий өөрөө энэ сошиал чинь бол нээлттэй би энийг бол яаж ч хэлж ингэж бичиж болно. Паблик л хийсэн бол гэдэг ерөөсөө тэнд уучлалт байхгүй өөрөө айгүй бас л тийм зурагтай л хүн байлээ л тий. Тэгэхээр энэ дээр бас нэг тийм хувийн ёс зүй хүн чанар байх хэрэгтэй болов. Тий. Тэгээд зөв. Тэгээд дээр нь штэ. Сошиал юм болчихсон юм шиг санагдсан. Сошиал дээр ингээ хүн ингээд нэг гоё бахархсан одоо амжилтандтай хамт байж байгаа бичиж. Нийгэмд даяар. Яг нийгэмд даяар. Одоо ингээд би ингээд нэг ямар ч мэдээ дуулж болно шүү дээ. Тийм үстэй нэг гоё мэдээ үлээ. За ганцаа өнөөдөр тэглээ гэхэд заас гэдэг ерөөс ингээд бүр унтраагаа явцдаг ч юм уу. Тэгэнгүүт яг тэр нэг ад жаргал болон амжилт дээр нь ерөөсөө хамт байж байгаа байцсан. Ядаж дуугаа хийх. Ямар эсвэл зүгээр дуугаа хийчих хэрэгтэй байхгүй тий. Тэгэл эсвэл ингээд нэг юм гоё урам өгч байгаа байцсан. Тэгээ би тэгж боддог байхгүй. Тэгээ нийгмийн угаасаа сошиал хэрэглээ угаасаа юм байгаа учраас мэдээж би ч гэсэн сошиалоор өмнө алдаж онж ирсэнд бол байгаа шүү дээ манайс тий. Яаж хэрэглэхээ мэдэхгүй бас ёс зүгөө заримдаа шууд сэтгэлийн хөрлөөр гаргадаг юмнууд бол байсан байгаа шүү дээ. Тэгвэл одоо миний зүгээр боддог юм ингээл нэг зарим хүмүүс ингээл гэдэг байхгүй намайг зүгээр одоо нэг шоглоод байгаа нь мэддэггүй. За бас их сошиалтай соёлтой оролцохоо ядарчнаа. Манай ганцаа ухаантай хандах гад гэл одоо танил найз нөхдөөдөөс тэгж яг яагаад чам тэгж санагдав. Чиний тэр өглөөний постууд бол ёо гэд байдаг байхгүй юу? Надад бол тэр нь тийм ёо биш. Нийгэмд хүн болгон бараан сэдв байхад яах вэ? Нэг хүн өглөө босоод тэр хүн гониглаас ирсэн байж болно. Нэг хүн миний тэр постыг уншаад тийштэй гэд яагаад ингэдэг юм сэргэж болдог. Яагаад ингэ юмыг ингэ дандаа юм тийм хараар харах гэдэг болцсон юм бол доо гэж би их боддtiin. Тэр дунд зүгээр л гацтай хийж байгаа ганцаарч бүгдээр байдгараа л байна. Миний л орон зай учраас ганцаа авах л байнгын л эерэг байдаг. Хүн өөрөө эерэг хүн учраас пост нь ч гэсэн эерэг сөргөжнөө. Сөргөжөд шалахгүй манай ганцаа авах чинь сөргөжөд шалахгүй тий. Гэтэ нөгөө талаар та хоёр надад санал нийлэх болов яг нь инфлюенсер гэхээр Монголд бас нэг буруу талаар ойлгодог байж магадгүй. Эсвэл нэг юм баатар шинж агуулсан юм шиг хүмүүс идэг шүү дээ. Лайв хийгээл орилол хүн хүний нэрийг хэлэл. Ганцоо тэнийг пост хийдэг. Энэ бол Монгол улсад хэрэггүй. Төгөлдөр өөрийн үзэл бодлоо фэйсбүүк дээр хэлэхгүй байх муу новш. Монгол улсыг ингэж хөгжүүлэх хэрэгтэй. Тэр ч болохгүй, энэ ч болохгүй байх. Тэ? Би бол ийм гэж хараал өрөөлөөл орилол байнгын постны юм харанхуу хүмүүсийг шүүмжлэл. Тэгээд хажуугаар нь байнгын лайв хийгээл ингээд байгаа хүмүүс шууд лод болоод байгаа шиг. Тийм богоц. Тэр монголчууд ийм юмдаа дуртай байгаа. Өөртөө тийм юмд их дуртай болцсон. Тий. Сайн сайхан гоё зөв одоо эрэг мэдээлэл тавихаар заяа. Тэр нэрсээ явахгүй. Тэ? За ингээл 50 дахир ингээд зүгээр ингээл тест ажиглагчийн зүгээс явчихдаг юм шиг байна. За энийг мухантай мандсан юм бахта гэдэг ч юм уу те. Хэрэгтэй мэдээлэл төр өгөхөр ингээд явахгүй. Тэгэнгүүтээ зүгээр ингээл зүгээр л новш гээл зүгээр нэг үчгэд л зүгээр л те яах нү гэдгээл нэг заримдаа би тэгдэж шүү. Зүгээр л гид новш гээл бичмэл санагддаг байхгүй нэг амар явж байгаа шүү. Тий. Тэгэнгүүт төд болго 5 минутын дотор бүр ямааж мууж яасан юу болсон ингээл чат матарч орж ирээ. Лайтай байдаг байхгүй. Нэх гоё ямар гоё юм бэ гэм бичгээр хэдэн минутын дараа байж л тэр үг ганцаарх нэ байгаад байна л да. Энэ ганц Монгол биш л байх л да. Дэлхийд байх л да. Бид нар чинь хэдүүлээ авлаа нэг цөөх хүлээ те 2 3-лах навж идэл. Бас юмд наантай цаантай хандахгүй бол хар болгоныг л дэмжиж идэх ч бас их буруу. Уу яг тийм. Би ингээд хаяа ингээд би ч яг инфлюенсер биш л дээ. Инфлюенсерүүдэд тусалдаг юм баггүй би бол. Тэгээ яг нэг хаяа бас нэг бичлэг хийхээр энгийн бичлэг бол нэг хэдэн лайк аваа өнгөрч байгаа. Эсвэл нэг хоолны газар хараад энэ ямар новши хоол вэ? Энэ явахгүй нэг ингүүт л би чи яг нэг инфлюенсерүүдийг даваа явчихж байгаа. Тийм шүү дээ. Яг тэгдэг шүү дээ. Яг тэгдэг ерөөсөө. За тий энэ сэдвийг бол ерөнхийдөө ингээ үзэхэд аль болох гэхдээ нэгэндээ хайрладаг эерэг байцгаараа. Ер нь юмыг боддог байгаараа. Болохгүй юмыг хайдаг бай. Өнөөдөр чи буруу хөл дээр болсон байж болно. Өнөөдөр магадгүй чиний амьдрал ямар нэг байдлаар стресстэй байж болно. Тэр стрессийг бусдтай хамт ингэж олон их болох хэрэггүй шүү дээ. Одоо нөгөө бас сошиалар нэг юм үг яваад байдаг шүү. Одоо ингээл хүмүүс ингээл пост оруулж байгаа шүү. Мэдээж янз янз л пост оруулаад зарим нь татал тэрийг бол яг
та нарт зориулаад ч юм уу бас хэлээд байгаа юм биш үү? Тэр муу үг болгоныг хин нэг зориулаад байгаа юм бол бас биш байхгүй. Тэр болгоо ингээ өөрлөөр тусгаж авдаг тэр хүмүүс манаас жоохон гоё тайван байгаа ч юм тий. Тэгээд л одоо юмд итгэх байц. Гэхдээ яг тэрий чинь би ч зохион байгуулаагүй гэхээр үгүй сонсохгүй чи зохион байгуулсан муу навш гэдэг. Сонсохгүй би чамд тэрэнд бол сурцалт үгүй би чам муугар боцсон бол чи уучлаа муулхан гэсэн үг. Нөгөө нэг юу лээ? Нөгөө комедигаар ороод чи нөгөө үл мэдхгүй биш юу лээ? Юунд хүүхдүүдэд тэдэн мянган доллар хандуулсан ч юм уу навш хөрөлсөх гэдэг шиг л хөрөлсөх гэдэг шиг л явах юм шүү дээ. Яах вэ? Чи өөрийгөө би өмөрч байгаа зүгээр. Ер нь ийм болчиход байгаа монголчууд. Тий. Өмнөд болчиход байгаа шүү дээ. Харагдаад байгаа шүү дээ. Тий. Яа ерөөсөө итгэх байц. Би ч бол нэг хотлоо ярьдаг ч юм биш. За тийм байна. Тий. За шинэ кино. Тий. Одоо гарах гэж байна. Тий. 10 сарын 3-нд. Одоо энэ одоохон боллоо. Би алдартай нэг гуруулаа нэг фитнест явдаг шүү дээ. Энэ хувцсалдаг өрөөнд би нэг сарын өмнө арайт сар биш ээ. 20 хоногийн өмнө таарлаа мэрдсэн чи. Мачи их сони кино хийсэн ингээл тэгж. Юу хийж вэ гэж бид нар ч хувцас солиод хоорондоо ярьж байгаа юм чи. Их сонио гэл. Яац аимшиг кино юм уу гэсэн. Гүй гэл. Яад юу болдгийг эротик юм уу гэсэн. Гүй бүрч биш. Зүгнэлт кино хийсэн шинжлэх ухааны зүгнэлт кино. Хөө тийм үү. Манай киног чи үзээрэй. Гэтэ яг ингэ үзэхээр сүний толгой эргэн шүү гэлтэй. Тий. Эргээд л явуулдаг. Тэгээд одоо нөгөө анх зохиол уншаал их гоё санагцсан. Тэгээд алдар бүр айл 12 сард л ганцоо нэг юмроо орно шүү 12 орно шүү гэхээр би нөгөө зургийн дарга гэдэг ажлаас жоохон залхацсан байсан. Энэ алдар яг л намайг зургийн даргаар л дуудах гэдэг ингээл зургийн дарга хийхгүй гээл би цутаагаал явуулсан байхгүй. Тэгээд оны дараа битээр нэг уулзалтаад үгүй их гоё юм байгаа. Чи юу ч гэсэн зохиолыг уншаадах гээд. Тэгээд зохиол уншсан чинь за яст яг үнэ л хэлээ. Нэрээ ойрд Монголд ийм кино зохиол би уншсан билүү? Ойрд ийм кино, ийм төрлийн кино гарсан билүү гэдэг юм шууд орж ирэл. За окей орё гээл орсон. Тэгэл ороод зураг авалт маань бэлтгэл ажил маань тэгэл оны дараагаас эхэлсээр маань ер нь бол урт хугацаатай кино. Одоо яг бүтээл гэдэг дээр яг нэг урлаа шаглана гэдэг шиг бас дээр нэг анхны бас продакшны кино учраас ингээд хариуцлагатай байх. Тэр гоё зохиоллоо нэг гоё зохиолтой байж байгаа киноос нэг эвгүй болчихсон шүү дээ. Тэгдэг. Тэхгүй талаас нь ингээд манай алдар маань ингээд өдөр шөнөгөл ажиллаад явж байгаа. Тэгээд ямар ч гэсэн ихний үзлэгээ кино театрынхантайгаа үзээд нэг цагаан авт шүү. Тэн дээр бол өөр гоё байсан. Яг тэр нэг театрын чинь үзүүлээ цаг аавна гэдэг чинь бас одоо цагт бол бас л их том юм шүү дээ. Тэгэхэд тэн дээр ингээд театрын алгаад шаад. Өстө нэр яг бүрст ингээд сонирхол татсараа дуусчлаа. Ойрд яг ийм сэдвтэй кино гараагүй. Гоё байна гэдгээ шууд цаг маг ингээд өгж байгаа айгуу тийм сайшаалтай. Тэгээ хамгийн гол нөгөө үзэгчтэй бас яг энэ төрөлд нь оруулах гэж бас гол үзэгчд маань урлагийнхан бол ерөнхийдөө ойлгож байгаа юм даа. Тэгээ одоо кино үзэх үзэгчд маань бас нөгөө ойрд тийм трейлер гараагүй болоод ч тэр юм уу те их сонирхолтой санагдаад байгаа юм шиг байгаа нэг л аимшигын кино юу гэж их олон хүмүүс асуугаад байгаа. Тэгсэн хэрнээ нэг бас айхаас ч юм шиг за мэдхгүй би бас тэгэл энэ одоо тоолсон үнэл өөрөө мэдэн дээ. За. Ер нь энэ кино гол дүрийн анхных уу? Тэ яг Монгол киноны хувьд бол яг анхны. Монгол киноны хувьд анхны. За нэг тодтгол гарч ирлээ дараа нь асуунаа. Энэ маань өөрөө Орсын холбооны усад жүжигчнэр төгссөн. Нойлон 2025 оны бас нөгөө Гига муузагийн шилдэг жүжигчин ингээ бас их. Тий. Тэгээд бас энэ нөгөө яагаад энэ нөхрийг сонгосон бэ гэхээр манай алдар төгөлдрөгөө сонгосон бэ гэхээр би бас их сонио. Эдний про театрын жүжигэнд айгу дуртай байдаг. Би хүүхдийн жүжигч байсан. Энэтгийн ер нь бүх юуг нь үзэхээр эдний нөгөө театр нь өөрөөсөө айгу тийм бас гоё шинэлэг, соргог, уран бүтээлчд ихтэй. Тэгээд тавилт хэдэн айгу гоё санагдаад байдаг байхгүй юу? Тэгээд бас эдний театрын одоо фэн гэхүү. Тэгээ байж байгаад гол дүрд нь бол мэдээж олны танил жүжигчд бол байгаа. Манай Ариун Бямб маань бас тоглосон байгаа. Тооч Уянга маань тоглосон байгаа. Гол дүрийн бас нэг яг эрэгтэй залуу хэрэгтэй байна гэд олны танилуудаас бас авахыг бодсон бид нар. Тэгээд тэгэхээр ингээд нөгөө хүнд хүрсэн дөрүүд нь яг энэ шин төрлийн юм кинонд гараад ирэхээр бас нөгөө монголчууд маань нэг авсан киногаар нь бодоол яваад идэв шүү дээ тий. Бас тийм байдаг. Би одоо чинь ганцхан ахыг самплал тий одоо сампл гэж самплаараа л яваад идэв шүү дээ тий. Тэгээд энэ кинонд өөр хүн байна гэд тэгээд тэгсэн чинь за тэгвэл бүгдээр ингээл ирэл хайгуул ижсэн чи алдар. За
Би бол нэг энэ залууг ингэж байгаа гэсэн чи би энэ мэдэн штэ Оросд төгсөж исэн. Тэгээ энэ би жүжигийн үзтээ ингээд тоглож байгаа юм айгүй өвөрмөц үүдэг заашгүй. Тэгвэл чи продюсер таалагдчихвэл окей гээд. Тэгээд яасан тэгээ тэр кинон дээр бас л яг юм өөр шин дүр төр хэрэгтэй байсан учраас манай төгөлдөр маань ингээд өөрөө бас юмдаа ажиллахтай тийм нэг гоё нэг жүжигч хүн чинь гоё ажилдаг шүү тий. Тэр ажиллаж байгаа чанар хүнтэй харьцаж байгаа харьцаа энэ төр бол бүр өстой гоё. Нэг хүн нэг юм нягтун мэддэг юм аа. Өгдөө цөөтэй ярьж байгаа нь одоо байгаа нь тийм ямбаа бас тэгээ хийчих гэхэд ингээ болчих юм те. Манай төгөлдөр яг манай төгөлдөр гоё тоглосон байна. Тэгээд яриараа. Төгөлдөр яг энэ киноны саналыг аваад зохиолоо уншичаад эргэлзээ түрүү. Ер нь эргэлзээ бол шүү төрүүгээ. Шууд таалагдсан. Тэг бас ийм үйл явц болсон юм байна те. Ийм дараалалтай би бас ийм мэдээг анх удаага сонсож байгаа те. Над руу бол бас яг алдрах залгаад тэгээд чи хүрээ дээр ч нэг ийм туслах дүр дээр шалгамаар байна гэд. Тэгээ юу ч гэсэн зохиол уншчих гээ. За би яваад ч яхаа гэд. Тэгээд очиод уншсан. Тэгэл ерөөсөө л шууд ихнээсээ л нөгөө гол дүрээ хөөгөл тэр дүрээрээ ингээл тэр дүр нь л ингээл нэг дотор төсөөлөгдөөл тэр нь ингээл дотор амьдрал бүх тэр анхны мэдрэмжүүд нь дотроо төрөөлнө анхны мэдрэмж гэдэг айгүй чухал байдаг юм шиг санагдаад байдیں۔ Нөгөө яг цэвэр байглаасаа хүлээж авдаг тэр нэг инстинктээрээ тэр бүх зүйлийг ойлгож явж байгаа тэр мэдрэмжүүд ингээл дотроо ингээл хадгалах гэж айгүйх оролдоол маш их тийм ингээ нөгөө адреналин ялгараал яг зохиол уншчихад маш гоё мэдрэмжүүд авч ирсэн. Тэгээ яг өмнө нь бас яг зохиол уншаад бас иймэрхүү мэдрэмжүүд би чи авлаа үгүй юу гэдэг бүр бодол төрөөд тэгэл ерөөсөө за энэ гол дүрнэл таалагдаад байдаг. Яаж хийж байгаад би нэг илэрхийлэх хэрэгтэй юм байна. Би хэлий. За юу ч гэсэн ахын санал болгосон тэр туслах дүр дээр бас яг тэр шаардлагатай бол пропи нүгий гэж хэлээд тэгээ ахтаа уулзаа. За зохиол ямар байсан гэдгсэн чинь нэл хэлсэн. Үнэхээр таалагдлаа. Гэхдээ би бас гол дүр дээр нүцмээр байна. Та надад бас боломж олгоод одоо шаардлагатай бол би зохиол аваа бэлдээ. Шууд одоо кастинг өгөх үү яах уу гэд зориглож бас хэлсэн. Би ч нөгөө нэг тэгээд бас зориглол хүмүүс төр очиод би гол дүр дээр ажил хийгээд ингээ яваад байдаг юм л да. Ингээд яг ингээ нэлээд хугацаа бодоод за энэ яг үнэхээр таалагдж гин үү, үнэхээр болж гин үү, энэ бас миний амьдралын үнцийг илэрхийлэхийг хүсэж байгаа энэ одоо зүйлсүүдтэй маань ингээ огтлолцож гин үү гэдгийг айгүйх бодож тунгаажиж ингээ шийдвэр гаргах гэдэг л төрлийн хүнэлтэй. Тэгээ тэр үед ягаад ч юм ингээ нэг цаанаасаа ингээ нэг татагдаад ч гэх юм уу, орох ёстой ч гэх юм уу нэг тийм бүх тохирол нь бүрдээд байгаа юм шиг мэдрэмж төрс. Тэгэл ер нь бол оройч гэсэн тэгэл унтахгүй тэгэл 11 болж ил 12 болж ил алдрах руу залгаал хаа та зохиол явуулчихлаа би нэг гол дүр дээр чинь кастинг өгчий гэдэг ч юм уу те тэгэл залгаал ах бол ер нь бол туслах дүр дээр харцсан байгаа шүүгээл хилээл яваад байгаа байхгүй те тэгээ явж байгаа дараа нь бол за одоо ах нь бол ингээд гол дүр дээр нь харж байна тэгээд одоо ингээд хоёлаа дараа гол эмэгтэй дүрээ сонгоно тэгээд ингээд хамтдаа ингээд кастинг энтри хийгээ явна хамтдаа ингээд одоо нөгөө бэлтгэлүүлээ хийгээ явна гэл юм тохирол ингээд эхэлсэн л таажил тэгээд л одоо өнөөдрийн зууж та. Тэгээд одоо 3 кинон хэлээ. Тэгээд маш их уншлага хийсэн. Тэгээд манай уянгаа маань өөр Америкт байсан. Тэгээд бас эмгтэй дүр дээрээ ингээд бас л манай алдарчмаас өөр их нягтгүй юм байгаа байхгүй юу. Тэгэл бүх юмнаараа ингээл зааганцоо нөгөө гол юм нөгөө би нөгөө продюсер болохоор уянгааг авчруул яах вэ гэл нөгөө төсөвчин продюсертэй л яригдсан шүү дээ. Уу яг манай кино л гоё болоо те яг чи хүсэн жүжигчтэй аваад энэ зохиол шигээ эмчгээ сайхан болж ивэл одоо хэн тоглох нь хамаагүй тий хаана байх нь хамаагүй гэл яасан тэгээ уянгаага Америкаас бүр зорж авчруулж тоглуулсан. За тэгээд бас нэг жүжигч маань бас байсан боловч нөгөө бас шалтгаанаар болоод гол хүмүүнээс тоглохой байлаад тэгээд бид нар бас зохиол ариун бям бод өгөөд ариун бям бас шууд зохиол ер нь бол хүмүүс зохиол уншаал гэдээс тэр бол үнэхээр гоё штэ ойрд тийм зохиол уншаа тийм мэдрэмж аваагүй утцсан байгаа болохоор чиг гоё юм чи. Тэгээд уран бүтээлчтэй ингээд өгтөө ингээд бүр ингээд өгчөөд за маргааш нөгөө жүжигчин маа нөгөө уран бүтээлч маань ямар шүү ирэх бол гэдгийг ингээд хүлээж идэг. Тэгээд сүултээ нүдэн ингээд гэрэлтэд ороод тэр тэндээсээ бид нар уран бүтээлчүүд чинь кайф авал за заашгүй бүтцэн юм байна да гэл олон сайхан гоё уран бүтээлчд байгаа тэгээд төгөлдрөөгөө тэгж олж авсан да. Про театрыг тоглож байгаа тэр жүжигүүд энэ хүнийд яг байгаа байдал нь өөр айгуу тийм дүр дээр ажилдаг ажиллагаанууд айгуу гоё байдаг байхгүй. 2-3 жүжигийг үзсэн шүү дээ. Тэгэхэд ингээд эсвэл нэг Оросд төгссөн гэдгээрээ байдаг юм уу. Тэгээд тэгтээ бас хаанч төгссөн байж бол нэг уран бүтээлчний хувь хүний өөрийн ажиллагаа тэ хандлага гэдэг чинь харагддаг шүү дээ. Тэгээ би харин хөөх ямар сони энэ тэгвэл болж надад бол над төгөл төр бол окей шүү гэдгсэн чинь
Чамд бол тэгвэл туслах дүргээ хэлсэн байсан юм тий. Тий, эхэндээ тэгсэн. Тэгээ бас нөгөө гоё одоо яг ингээд бид нар чинь 1 сараас эхлээ холбогдсон зураг авалт эхлэхэд бас 4 сар хүртэл 3 сар хүртэл бас хугацаа байгаа. Тэгээ тэр хугацаанд найруулагчтайгаа ойр байгаад бэлдэх, ярилцах тий. Хамгийн гол нь бас нөгөө ер нь манай кинонууд чинь маш богино хугацаанд аль болох нэг жоохон чанаргүй бүтээл гарах эрсдэлтэй шүү дээ тий. Тим эрсдлүүд их байгаад байдаг. Гэхдээ энэ удаа бол ерөөсөө тийм байгаагүй. Ярилцаж яг юу хүсэж байгаа юм, яг юу хэлхийг зориод байгаа юм гэдэг дээр ингэж жинхэнэ бүх одоо зүрх сэтгэлээ зориулах боломж цаг хугацаанд байсан тий. Тэгээ тэр утгаараа ингээд суугаал. Надад бол яг нөгөө яг манай зохиолын бас процесс одоо бас хэтэрхий спойлерч бас болохгүй тий. Тэгээд нэг орчинд болжлаа гэхэд тухайн орчинд өөрийгөө авчираад ч юм уу ингээд нэг жоохон тусгаарлаад тэр орон зайгаа мэдрээд бодтойгоор ингэж сууж оройн цагуудыг ингэж маш одоо өрөөгөөчтэй ашиглаж исэн гэх юм уу. Ингээд бэлдэж, бясалгаж, бодож, тунгааж юу байж болох энэ сцен дээр юуг нэмж болох бол яг энэ ситуацаас яг юу болж гарч ирэх бол гэдэг ч юм уу тийм маш их 2-3 сар бол ингэж бэлдэх хугацаа өгснөөс надад амар их таалагдсан. Тайз, декраз бүх юмнаас ахуулаад одоо нөгөө шинжлэх ухаан гэдэг ч байгаад байгаа шүү дээ. Бүх юм нь холбоотой юу тийм. Би бол өмнө кинонууд дээр зөндөл ажиллаж ирсэн. Тэгэл яг олох хэвээр объект гэдэг бол объект нь олол ингээл явцдаг байсан тий. Тэгээд ингээл зохиолуудын үед ч юм гээ байж хад яг энэ кинон дээр бол ингээд хайж байгаа юмд хүртэл ерөөсөө тийм хэцүү гоох. Шинжлэх ухааны ном тэдэг болоод ирэхэд л гээл тэгэл өөрөө ч бас шинжлэх ухаан ойлгодог хүн чинь тий. Ингээд шинжлэх ухааны ном сом хайх тэгэл зураач нар маань ингээл янз янзын юм шинжтэй айгу сонин юм их нэгсэн штэ. Монгол киноноос гарч байгаагүй айгу хэцүү юмнууд нэхээ тэгээд ямар сандаа би зураач нар гэдэг шинжлэх ухаанч киноны шинжлэх ухаанч зураач нар гэл тэгэл явдаг. Ер нь бол тэгэл тэр тайз, декраз бүх юм л ерөөсөө айгу тийм холбоос холбоотой киноны тэр бүхэл юм дөө тэгээд одоо эргээд нэгж байгаа тэгээд уран бүтээлчийн үед бол нэг хүн хийсэн юм даа сэтгэл хангалуун байдаг шүү дээ. Тэр кино гоё. Уг нь бол маш олон хүүзээсэй гэж бас мэдээж уран бүтээлж аваад хүсэн. Тэгэхдээ үзгүйсэн чинь нөгөө нэг юм сэтгэл дүүрэн гоё том уран бүтээлтэй болцсон болохоор нөгөө нэг цаанаас гоё юм цээж дүр яваад байгаа. Тэгээ ямар санд хурдхан шиг 10 сарын 2 болоосоо нөгөө тайдтай үзүүлэх гээл яриад байгаа юм шүү дээ. Мисс Сэм дуугийн дуулсан байсан. Тийм, Мисс нөгөө үгүй. Lemons. Тийм шүү дээ. Одноотой дуулсан байсан тий. Тэр дууны клипийг бас сайн ойлгож үзээрэй гэсэн байсан. Клипийг яг ингээд дуугийн зөвхөн сонсохоос гадна клипийг үзэх юм бол клип маань кинотойгоо бас уялдана гэдэг байгаа зүг. Уялдана. Бүхэл юм л уялдана. Уялдах юм байлээ. Тэр найруулагч тийм ганц охир за тэгё тгий гэл яваад. Заримдаа бас тэр дотроо төөрнөө гэдэг. Өөштэй тэгээд бүхэл юм бас нэг кино урлаг гэдэг чинь бас кино урлагтаа бас тодорхой хэмжээгээр шин залуу уран бүтээлч нар бас нэг шинэ гоё өөр өнгө төрхтэй гоё өөр жанрыг бас мэдрүүлэх гээд тэгэл бүх юмдараа л гоё ингээд мэрэгжлийн хандж байгаа тэр хандлага бол гоё кино багийнхан бол гоё байгаа шүү дээ. Ер нь бол бас их гол нь тэр чинь нөгөө юугаар дуурна бас Dolby Atmos-оор дуурна шүү дээ. Тэгээ нөгөө би production хамтарж байгаа. Ер нь бол тэгэл одоо Tremon студийн график гэдэг ер нь бол яг энэ цаг үедээ бас л ажил хөдөлмөрөд тэргүүлж байгаа шилдэгүүдтэй ажилласан. Монгол кинонууд бүгд биш шүү уучлаарай. Гэхдээ ихэнх нь дууны асуудал төр их алддаг. Одоо манай Urban Talk шиг гэдэг. Дэм зүйл байдаг тий. Дуун дээр маш их анхаарсан гэж алдар хэлжсэн. Тий тий. Ийм байна. Тий. Хөгжмийн зохиолчор нөгөө одоо бас сүүл үед яаж бүрээд залуу алаагүй өдр гэл. Гой залуучууд. Битээр дээр юм ярьжсэн. За битээр ч юм бол чи манчин гэж. Тэг шүү дээ. Тэг ярьж байгаа л манай ганцоо хамтарч байгаа манай ганцоо гэсэн. Ямар ганцоо? Ганцоо ах уу? Тэг ганцоо шаах гэдэг юм уу? Үгүй ахын ч ах гэж шүү дээ. Яг нэг юм миний мэрэгжилт байна. Бас энэ урлагийн дунд ингээ орохоор яг миний энэ хүнээс юм асуудаг сэтгүүлчийн ажил гэхээр зарим нэг энэ ахаа тэгэхээр нөгөөх нь чигээ гээл өөр нэг юм дээр дороо. Ч юм бол дүү шүү дээ. Тэгтээ ста урлаг дотор намайг ганц чи гэдэг дүү нь алдар шүү дээ. Тий. Алдар яг надаас бас нэг хэдэд ахал юм байлаа л дээ. Тэгтээ бол би фантастикийнхнийг бүгдийн чи гэдэг байхгүй юу? Тийм үү? Тийм бүгдийн чи гэдэг. Одоо шагааг хүртэл, тамирыг хүртэл чи гэдгийг. Тэгсэн очроо битэрний хамт хөтэлдэг үст очроо мегагийн очроо. Тэгсэн жил очроо
фантастикийн орж ирж цухал бүгдийг агаа гэдэг. Очроо чи яг ярил чацуу баг нэг ах шүү надаас. Гэсэн би бүгдээ за шагаа хөгшөө юу байна гэж хэлсэн чил хажуунаас шагаа ахаа гэдэг. Нэг эмэрхүү хүмүүс байдаг юм аа тий. Байдаг. Гэтэ суун сайхан бол дотроо бас их юу тий. Мэдхгүй. Гайгүй биш. Би чинь кодс шүү дээ. Тий. Манай кодс чинь гайгүй шүү дээ. Гайгүй тий. Тэр дээр гайгүй. Би чинь анхны төгсөлт юм чинь. Кодс анхны төгсөлт болохоор би ч мэдгүй тэгэл төгссөн чинь. Гайгүй. Энэ би түрүүн ирж байхдаа за энэ хоёроос кино ярихаас гадна ингийн юм ярилцсанаа гэж мэдээж ойлгомжтой ярьсан. Ингээ асууг Улаанбаатарт юу болж байгаа юм бэ? Улаанбаатарт гоё юм юу вэ? За чи л мэд залуу. Мэдгүй би бол тэгж бодд юм аа. Зөндөө байгаа хаа. Зүгээр стол нэр бидний харах өнцгөөс шалтгаалх бах те. Үнэхээр л нэр өнөөдөр ганцаа авах өглөө босоод дэлхийн ертөнцийг үнэхээр гээ тэгэхээр харж ивэл те. Тэр хүний хувьд энэ Улаанбаатар бол үнэхээр өнгөлөг харагдах байхгүй. Надад ч гэсэн яг аль болох угаасаа л хар бараа юм айгүй их байна. Гэхдээ тэр өнгөлөг болгоом нь харах гэж хичээдэг. Би ч бас нөгөө хувьдаа хүүхдүүдтэй бас ажилтдаг. Сургалт дугуулангийн оронд хүүхдүүдээс маш их тийм энергиудыг авдаг. Тийм яг тийм бүх юмыг амар гоё гээгээл харж байгаа байхгүй те. Тэнгүү чин дагаал ерөөсө бүх юмыг амар жаргалтай харахаас өөр арга байхгүй. Ингээл тэгэхээр миний хувьд бол Улаанбаатарт бол бүх юм амар гоё болоод ч байгаа юм шиг санагдаад байна шүү дээ. Мэдээч тийм бараа юм зөндөө байгаа л та. Тий. Яг вэ миний хувьд бол бас болохгүй юм бас байгаа шүү дээ. Тий яг болохгүй юм бол байгаа л. Байгаалгаа. Тэгээд Улаанбаатар харж байгаа тий. Болж байгаа юм ер нь бол тэгтээ баг шүү. Баг байна уу? Харин санагддаг. Болохгүй юм гэвэл одоо ингээл нийтлэгээрээ ингээл энэ сошиал ингээл янз бүр юм. Гэхдээ сошиалоос гадна шүү дээ. Зүгээр нийгэм даяараа одоо тэгээд нөгөө юу бүх одоо нэг одоо юу гэдэг ажил мэргэжил хаал одоо нэг шатандаа гэдэг шиг юм байгаад байгаа байхгүй. Зүгээр л энгийн жишээ штэ. Тэгэл одоо би ягаад энэ ингээ Улаанбаатарыгаа болохгүй байгааг хэлэх үү? Ягаад гэх надад нөгөө оюутнаас цэцэрлэгийн насны хүүхдүүд байдаг байхгүй. Бараг бүх насны хүүхдүүд. Тэгэнгүүтээ би тэр хүүхдүүдтэй чинь ингээ тэр олон хүүхдүүдтэй чи тэд нар чи өөр өөрсдийн гэсэн зан араншин байхаас гадна яг тэднүүсийг би хүргэж өгдөг аав хүний хувьд асуудал. Одоо ингээ сүулт би өмнө нь бол яга анзаардаг гэсэн бод багыгаа ингээ тэрхтээ түрээ зүгээр ингээ готоор явхад нэрэ тэрхтээ хүний зам айгу баг байхгүй гэх. Тэрийг бол би сайн уур хүрчих юм уу те. За тэгэнгүүтээ одоо ингээл 3 дугаар ангийн хүүхдийн асуудал ингээл дахиад нэг юм дээр сургууль дээр нь очлоо гэхэд ингээд яг ингээд тийм 6 хүүхдэн яг миний амьдарж байгаа амьдралын нийгмийн бүх юмны нөгөө үзэгдэл тойл болчихдог. Давхар тэр дунд нь би бас өөрөө бас нэг тэр нийгмийн одоо сайн муу хүмүүсийн сайн муу аав ээжийн бас хүүхдүүдэд толин болчих гээд айгу тийм. Би ч хүүхдээсээ суралцаал хүүхдүүд надаас суралцаал гэдэг шиг тэгээд. Ер нь бол за хэцүү дээ. Яг нүглийн Улаанбаатар хот маань бол болж утж байгаа юм бол. Тэгэл одоо хид бас ингээ бодцохоор ингээд стресс ч гэдэг шүү дээ. Ер нь бол би бас их тийм нийгмийн хүн юм бэлээ. Бас нэг нийгмийн төлөө л байх хэвээр. Уг нь бол нэг тийм биш байсан юм аа. Тэгээд яалтчгүй ингээл нөгөө нэг ажил амьдрал маань ингээл болохгүй юмнууд л ингээл гараал ингээл бичиж жишээ нь ингээл зүгээр сургуулийн бичиг баримт хөөцөлдөх гээд ч юм уу те явхад ингээл асуудлууд байдаг шүү дээ те төрийнхний ажил яадаг үлээ ингээл асуудал ингээл тэгэхээр төрийнхний янз янзын асуудал зөвхөн Монголч гадаад ч ноёдон байх үед тэгэл хүн суртлууд бас тэнд байдаг юм байл л тэгэл Сингапур ятад тэгэл ингээр яг бүр ингээл Монгол авгаанар шиг гэсэн хүн байдгүй л дээ. Монгол игчнэр шиг. Гэхдээ л хаанаас янз янзын асуудал ер нь байдаг л. Гэхдээ ер нь манай бас их тайван санагддаг шүү. Тэгэл ямар ч сайхан хөгжилтэй оронд очисон тэгэл Улаанбаатар санаад идэв шүү. Санд шүү дээ. Чигсэн. Сан. За нэрээ удлаа ихэд за тэгэл за нэр яг гоё утаатай ч гэсэн Улаанбаатар мөн сайхан даа гэл тэгэл нэрээс онгоцсноосоо буугаад гоё л идэв шүү. Ер нь л их орон хүнд хэрэгтэй. Их орон шиг сайхан юм ер нь байхгүй. Яг тэгээд залуучууд маань одоо ингээд гоё ингээд бүгд л гадагшаа яваас сурж ийн л та. Тэгээд тэд нар маань бас ирээд Монгол улс маань бас яг одоо нэг уюуд байгаа шүү дээ тэр ч те. Ирээд бас өөр өөрсдийнхөө үзэл бодлороо хийж бүтээгээд те. Илүү хийж бүтээх байх гэдэг бол боддээ. Яг чи оюутан байхад бол яг тэр зовлон гэх нөгөө нэг нутгаа сан хотоо сан гэдэг шиг байнга л бодогдсон тий. Байнга бодогдно яа. Тэгэл ерөөсөө байнга нөгөө л нэг залгаал нэг махаа явуулаарай гэлээ. Тэгэх байна. Жууцлаа нөгөө борц чи зүгээр нэхэл байгаа юм шүү дээ. Юу айх вэ? Оюутан байхад чинь тэгэл ерөөсөө хоол унд хэцүү шүү дээ чааваас. Тэгэл адилхан нөгөө талхаа
Оросд бол манайх багш ингээл ерөөсөө бид нарыг ч бас өсөхгүй хөл хөрхий өөрөө ургацаа ураагаал нэг төмс шуудаага навчрын тэгэл төмсөөл идэнэ. Төмс чинь тэгэл садахгүй байгаа чинь. Тэгэл заалгад гэр бүрлэх. Гэхдээ яг тийм. Гадны улстай хад одоо ингээл би ч бүр стипендтэй оюутан л байсан. Тэгэл тэр өөр улсын чи хоолунд бас зөндөл их байгаа шүү дээ. Тэр байлаа гэдгээл яг чиний хэлдэг нутгаас нөгөө мах ирдэг, жуужилсан мах зах тэгэл нөгөө нэг шоколад сонин альпен голд мол дууддаг гэж хэлээ. Тий. Тэд нар яг Монгол юм шиг болцсон. Тэгээд Монголоос нэг юм ирэхээр л их гоё те. Нэг сэтгэл онгоогоол бас нэг нутгийн юм гэж байгаа шиг төсөв. Одоо нэг заримдаа нэг хүмүүс ингээл нэг гадаад орохоор нэг талхмал хаваал явахаар мангарын тэндгийн гэж яддаг штэ. Хөрхи тэр нөгөө удацсан оюутан утас чи яг тэр амтаа санаад иддэг. Тэгдэг. Яг үний хэлэхэд тэгэл хөнгүүтээ нэг вицомагийн аав эрэхтэй нэг вицомагийн нэг ундаа зүгээр нэг ширхгийг чамдаандаа хийгээд ирэж гэн чи ч одоо ямар сони юм бэ? Юу вицомаг үгүй гой байдаг юм аа гэд. Танай том. Тий том. Тэгэл яг л тэр нөгөө хүүхэд байхдаа гоё хонцгсан амтуудаа л амсах гэдэг юм шиг. Томч одоо хаан сурч байлаа. Солонгост шүү дээ. Тий. Манай хоёр охин одоо солонгос сурч байна. Ах нь одоо тэгэл 3 жил тэрл ингээл оюутан үдээл өгдөг. Ажилдаа л болох юм. Тэгэл ирсэн чинь нэрэл бас гоё юм да. Тэгээ би ч гэсэн эхнэр үтээр ч гэсэн бас тухайн хэдэн жилийн өмнөөс нэг амьдрал судлаад бас хаана амьдрал гоё юу гэж бас нэг Америкт нэг хэдэн сар мар бас ажиллаж амьдарч байхдаа яг л Монгол махаал санаал те Монголоо санаал. Тэгээ би тэрийн гадагшаа явж амьдрах болцсон шүү дээ. Өө дими юм байна уу Монголдоо бай хүүхдүүд хаа сураад хаашаа яваад ирэх нь хүүхдүүдээ л бодъё гэл. Эн чинь Америк руу нөгөө нэг яг ах トゥ үр хүүхдэн байдаг ах хичнэр тийшээ очиж удирдлагын чанартай бизнес хийж байна. Тийм бах тийм. Тэнд очиод хөлдөөсөн бууз хийгээ зарж байна. Уушуур хийгээ зарж байна. Нийл салаад хийгээд зарж байна. Нөөшлсөн хоолнууд хийгээд зарчаад. За Америкт явж мөнгө хийчлээ буцаад ирээгээд нэг юм бас нэг хитэн төгрөгөө олчдаг нэг ийм бүр юм тогтсон байна. Одоо манай бас нэг аав гах тэгж явах гэж байна. Америк очино. Хоёр хотоор явна. Хөлдөөсөн бууз хийн. Яг зөв. Харин тэгдэг тий. Ер нь манай монголчууд хаанч амжиргатай тий. Яг. Солонгосч бас айгүй хөөрхөн тэгэл имэг юм бууз, тэрний бууз гээд нөгөө хүүхдүүд нь сургууль сураад нөгөө нэг хөгшөөж мэжүүд нь очичдээ шүү дээ. Тэр хооронд хүүхдийн аргатай манай монгол юм дээр зүгээр суухгүй шүү дээ. Тэр имэгийн буузгаа Монгол тавд гоё буузны газар нээц тий. Цөвний газар нээц айгүй тийм гоё сүүхэд тий. Тэгэл яг тэргээ итгэл нэрээ сайхан битгтэй нэг гоё цаанаас ясны хөлс байдаг. Үнэхээр гоё. Бас Монгол анх удаа кино гэсэн өмнө хаана харин нэрээ тэрийг одоо асууж шүү дээ. Тэр одоо бас нээлттэй хийгээг байгаа. Оросын Якутын одоо хамгийн том продакшн байдгийг. Тэрний хамгийн бас том кино төсөл хийгдээд тэгээ ер нь онд амжсан. Ер нь бас их зовлон үтсэн нөгөө ковид. Тэгэл араас нь одоо бас нөгөө энэ дайчин гэдэг ч юм нэг юм асуудлууд тэгээд нөгөө Якутууд ч бас их орноосоо гарсан гэх нэг юм асуудал байсан шүү дээ. Тэгээ одоо бол яг цэвэр Туркт бол байрлаж байгаа. Тэгээд тэнд бүх юм шинээр эхлээд тэгээд одоо л киногоо нэх гэх нөгөө кино болохоор яг цэвэр фэнтези төрлийн кино учраас нэг яг шаардлага байхгүй. Маш их компьютер график орж байгаа. Тэгээ тэрийг нөгөө одоо сүлд ингээд заалгадаг над руу заалгаал яаж хийж ийн гэдэг тэнгүүт. Нэг даалгавч хийсэн чинь одоо надад таалагдтайгаа болчлаа би дахиад илгэж ийн гээл одоо улам сайжруулах гал нэг гаргаж байгаа юм чинь бас ерөнхийдөө фантастик кино. Фантастик зөвгнэлт. Гэхдээ яг нөгөө нэг танай кино одоо киноч болохоор sci-fi. Тийм тэр болохоор яг sci-fi бол биш яг цэвэр фантастик тийм фантастик яг тохирт тийм байх. Одоо нөгөө хүмүүс чинь зөвгнэлт гэхээр ерөнхий ойлгоод байдаг монголчууд. Дөнгөж sci-fi, fantasy гэхээр чинь бас нөгөө ялгагдаад явчихж байгаа шүү дээ. Гурлаас хөнгөө энэ талаараас нэг ялгааг нь хэлчихгүй бол sci-fi гэхээр илүү шинжлэх ухаан талтай. Шинжлэх ухаан талтай. Тийм шинжлэх ухааны онол одоо тэгэл бид Интерстелларыг энэ харах юм бол одоо нөгөө хариг мариг хүртэл орооцолтол цаг хугацаагаар тоглоод янз янзын юм болол явчих. Ер нь бол манайх тэр хариг гариг гэхээсээ илүү тэр цаг хугацаагаар ингэж ярих зөв юм уу? Ер нь sci-fi тийм тал руугаа тэр төлөл рүүгээ ирнэ. Тэгэхээр манай зарим хүмүүс маань бас хариг гариг гарна гэж ойлгочих үү тий. Фантастик гэхээр уран зөвгнэлт. Уран зөвгнэлт тий. Одоо жоохон үлгэр домог холилдож болно. Дээд ертөнц, доод ертөнц гэж тий. Бурхан чөтгөр гэдэг ч юм. Тэр бас байгаа манад. Ингээ одоо сууди бүх киногоо ярьчаад гараа явчих юм биш үү? Тийм байгаа гэж бүгдийг нэрээ явчих гэдэг шүү дээ. Тий. Манай чи одоо хидтэй лээ. Одоо 29. 29.
Сайхан нас Гоё байна. нас. 20 жуулдгүй 29 гэж би одоо сайхан л явж ирсэн юм да. Үгүй сонирч 25-аас хойш шааригдчихсэн биш. Тэгээд чи аль сургуулийг төгслөө? Санкто. Үгүй би наа Сибирт Кемеровын соёл урлагийг хийсэн. Тийм. Одоо энэ кино чинь Якуттай хийсэн кино чинь тэгэхээр миний ойлгож байгаагаар коронавиг өмнө хийгдсэн юм. Зураг авалт. Зураг авалт нь коронавигийн өмнө хийгдэж гад зогсоод би ч бас тэнд бас их барцтай байсан юм. Хөл гараа хугалдлаа. Тэгээ нэг жил ер нь хэвтэрт байгаад буцаж дахиад тийм бас тийм хөл дээрээ босч ирэх нэлээд том процесс үйл явц болж байгаа шүү дээ. Тэгэл хагалгаанд ороод тэгээд буцаад яг 22 онд зураг авалтаа дуусгасан юм. Яг Кыргызстанд зураг авалтаа хийсэн. Тэгээд нөгөө Номад стант гэдэг байдаг те. Яг бас үйл явдлын хувьд ч гэсэн стантуудтай амар том өсөр зураг авалт бас уул хатан дээр нилээн сүртэл зураг авалт. Тийм ээ далавч малавчтай гэхээр. Тий, ер нь нэг тийм нилээн тийм чөтгөрлөг. Тийм байна. Тийм л юм байна. Тэгээ Якутт бас зураг авсан гэсэн үг үү? Тэгээ Якутт зураг аваад Улирал нь хийжсэн бэ? Улирал нь яг намар руу. Өвлийн үзег. Ер нь Якутын өвөл үзүү тэгээ. Өвлийн яг үзэж чадаагүй. Яг 11 сард би буцсан. Тэгээд Якутын өвөл сонин штэ. За. Айгуул ер нь над бол айгуул сонирхолтой байсан. Бид нартай айгуул төстэй те. Тэгээд бас нэг бид нар амьдарч байгаа нутгаа болохоор өвлөн ихийн нутаг гэж нэрлэдэг юм бэлээ. Олонхоо гэдэг ийм газраа бас гэж нэрлэдэг. Бид нар өвлөн ихийн үр сад гэж ярьдаг. Хөшөөнч байдаг те. Тэгэл одоо нөгөө үндэсний хоол гэл тэгэнгүү түүх юм ах өгөөл те. Тэр чинь бас эднэх хэрч хэцүү байгаа юм чи. Тэгээд үнэхээр соёлын хүндлэл эдэн тэгэл маш сонирхолтой байсан. Яг л нөгөө гинэн зэрлэгээрээ ч гэх юм уу бүх юмыг юм байглаараа бас хүлээж авдаг хүмүүстэй. Тэгэл энэ тэнд буудалцаан гарах юм. Бас тэр нөгөө Якутч нөгөө буу муу зэвсэг энэ хөрлөөгүй. Аан энэ төр айгүй хийдэг тийм өдрөл бас байдаг юм л анд явдаг. Тэгэл энд очоод бас би бинийгаа буудчих юм. Жоох эвгүй тий. Ер нь нэлээд төстэй юм. Цөснө хөрс манайхтай төстэй. Ер нь төстэй. Би чи оюутан баг чинь тэгэл дөнгөж очиж яхад ангид чинь нэг 2 3 Монгол байгаа гэд. Тэгээ орсон жил хажууд нэг Монгол залуу сууж байна. Яг л Монгол залуу. Тэнд харсан бас нэг Монгол хүүхэн сууж. За гэл. Бид 2 3 хоног тэгэл юм ингээл би ингээд Монгол цонголоор хажуудаас яриад байгаа ш. Тэнд нөгөө хилний курс ятгэлээ заа. Тэг ингээд ярихаар нааш нэг юм яг цонио арчвал ингээд харна. Одоо ямар хаашаа Монгол вэ гэл. 2 3 хоног мэдхгүй тэгээ явсан чинь Якут Орос хүн байсан бохоггүй хийж. Якутуудын царай бол ер нь Монголоос илүү монгол царайтай шүү. Монголоос илүү. Үнээр. За тийм баха тий. Өстэй айдлах тий. Би яг өвөл очсон бол өвлнөөсөө сонирхолтой авах гэж асуух гэдэг. Сурж байгаа хугацаанд бол тэгтээ гоё Москва өдрлөгөө явсан дэстэй. Явсан. Тэгэл аялал Питер руу яваал. Айл болох нэг театр тэгэл бүх юмыг үзэх тийм сонирхолтойсэн болохоор нэлээд явсан. 29 нас гэдэг чи одоо өстэй яг л гоё нас шүү дээ. Одоо ганцхан ах чи одоо 3-10 үзчихлээ шүү дээ. Ер нь 4-10 тий. Тэг яг бүр амьдрал ирсэн. Амьдралд яг орсон гэвэл том хүний амьдралд орсон гэхээр 3-10. 20 30 40 үстэй. Тийм бах уу. Стом итгэхгүй шүү мэн. Та зүгээр тэгтээ яах вэ ингээд би асуухаар 20 30 40 хамгийн гоё нь гэвэл та хэлний сонгох уу? Насуу. Яг энэ 3-10-наас. За яг үний хэлэхэд 40 нас гоё шүү дээ. Одоо яг гоё 40 нас маа л гоё. Яг байгаагаа тэгээд байна уу? Яг одоо байгаагаа л худлаа багтаад байна. 40 нас гоё шүү дээ. 20 нас бол яг вэ тэгэл мэдээж гоё л доо. Данч ухаангүй тэнэг зам тэгсэр айгуу тийм хөдөлгөөнтэй нас байхгүй. 40 нас бол одоо яг 90 бол их гоё нас юм байл гэж би зүгээр бодож явж байгаа. Бүх юм нөгөө нэг өстой нөгөө монголчууд яагаад тэгж хэлсэн 40 дарсан 94 дарсаад гэж хэлдэг шиг 40 наснда яг л бид нар нөгөө амьдралгаа сайн муу бүх юм үзээд ингээд явж байгаа тийм 30 дээр том болчлаа гэж үгүй юм уу? 30 ч бас хэцүү шүү дээ айгу тийм ховлортой нас шүү дээ. Айгу тийм том чим шиг эсвэл залуу чим гүү чим шиг 40 нас бол яалтчгүй яг гоё нас байгаа. 40 хүрсэн чи том юм байна. Том юм байна. Одоо л том болж байгаа юм байна гэд 50 руугаа ойртох гэдэг гэдэг шиг. 40 нас гоё юу? Гоё л юм байна. Би яг 29 нас айгу тод санаж байгаа байхгүй. 29 насны төрсөн өдрөө. Тэгээ маа найзууд энийгээ зарим нь ах, зарим нь дүү яг чацуу хүн байхгүйсэн юм миний эргэн тойронд. Тэгсэн тэгэл 20 болдгоо 29 нас гэл. Тэгэл тэр нас надад айгүй нандин санагдал 30 яг өмнөх. Би ч нөгөө 30 нас гэхээр амар эмзэглэж исэн юм чинь. Йоо одоо 30 ирэхээр яана манай бүр хөгшөрлөө шүү дээ. 30 үлээ өөрийн орон байр байдгүй одоо яах вэ гэл. Тогтсон амьдрал алга гэл аймар тэгэл явжсэн. 30 нас гараал ирэхээр аянда шууд бүх юмыг өгчдөг санагдсан.
хүн өгöd байгаа юм биш л те. Зүгээр л тэр миний яг 20-оос 30 нас зүгээр миний танил тал цуглуулах миний юм туршлага бас байсан байгаа. Тэнгүүд тэр маань 30 гараад 31 32 33 гээл ирсэн. Өөртөө ингэ хараад өөртөө өгөөж хөөе учирлаа наашир. Хөөе учирлаа наашир. Хөөе учирлаа наашир гээл хэлсэн. Тий. Тэгтээ тэр чинь юу аахгүй юу? Хэр хөдөлмөрснөөс шалтгаалж байгаа юм. Хэр олонтой байгаагаас шалтгаалж байгаа байхгүй. Чи залуугаас амар хөдөлмөрсөн баг. Ёстой л олонтойгоо. Тэгээ тэр хөдөлмөрчин олон чин тэгээ дээр нь насны хязгааргүй тэр нөхрөл гэдэг чинь хүний амьдралд аягүй хэрэгтэй байдаг. Тий. Тэгээ би чинь 29 нас хүртэл яг л үндсэн ажил хийдэг. Өглөө ажилдаа гараад хуруу дараал орой таардаг телевиз ажил хийдэг ус та мэдэн шүү дээ. Би яг 29 нас өнгөрч байхдаа яг тэр ажил байсан байхгүй. Тэгээд чөлөөд уран бүтээлч болчаал 30 таа юу ороод ажилласаа гарцсан одоо яадгийн билээ гэж л тэгэл өлсдгүүл юм байна гэдэг байхгүй. Тийм шүү дээ. Яг гоо бүр амар лаг мундаг болцсон ч юм хаалгалтай. Гэхдээ өлсөхгүй л байна. Тийм шүү дээ. Тэр нь чухал байхгүй. Ялангуяа эрэгтэй хүн манус бол яг тэгж хөдөлмөрлж ийж тэгээд тэр үр шим нь гинт ингээд ороод ирдэг гэдэг шиг. Тэгэл би яг тэр нөгөө ингээл хөөе учирлаа наашир гэл тэгж яах хэсэг зүгээр айгу гой санагдсан шүү. Тэ? Тэр мэдрэмж их гоё байгааз. Тэгээд 30 нас чи ер нь юу айх 30 нас нь илүү гоё байсан юм байна гэж бодсон. Би 20-20-од наснда би айгүй унтдаг байсан. Айгүй их тийм зав байгаад байдаг гэсэн. Яг ажилдаа явна ирнэ. Зүгээр өөрөн боддгоо бэлэн цалиа аавна. Тэг 30 гараад ирсэн чи өстө нэр миний нойр багсаад. Та нас чи 20 насн дээр тийм унтдаг настай байсан юм. Бидний нас чинь тэр 20 мордор унтах нас маш байхгүй шүү дээ. Тийм яах вэ? Юу ч хамаагүй хийштэй ч одоо ерөөсөө тэгэл ажил л олдчихвэл хийгээл хийдэг л байсан үе. Би ч одоо 20 эдтэй тэгэл тий юу ч хамаагүй л хийдэг. Одоо прогийн 1.10 дуусч шít. Одоо хаах гэж байна тий. Ямар санагдав? Бас яг энэ жил айгүйх бодсон. Тэр бодогддог юм шиг байна. Тий яг тэгнэ. Бодогдоод энэ жил ч гэсэн яг за би их онцгой жил байлгая гэд хувь дотроо ингээ бас хүсээд тэр бодлоо бас дагаад ингээ мөрөөдгөр тэр зүйлүүд бас дагаа ирдэг ч юм шиг тий. Нэг тийм зүйлүүд айгүй их болж байна. Ер нь бол айгүй сэтгэл ер нь бол хангалуун байна. Би ч ер нь айгүй их оптимист хүн юм шиг байна гэж бас үд ажиглаад байгаа шүү дээ. Тэгээ ер нь бол стол нэр өөрийгөө байгааг нь хүлээж авъя. Халзарж ийн гэдэг шиг тий. Асуудлууд байна. Гэхдээ тэр нь ч гэсэн надад гой санагдаад байгаа юм. Одоо нөгөө надад дефект байгаа бол тэрийг бүрийг эффект болгож ашиглая тий. Янз бүрийн бүтээл дээр ч гэсэн эн чинь бас нэг тухайн дүр дээр айгүй гой нэг гоё имиж нь болоо гараад ирчих болно шүү дээ. Тэгэхээр яг нэрэл байгаа зүйлүүд яаж гоёор ашиглаж болох уу гэж ингэж аягүй их бодогдчих. Одоо л нэрэл шинэ 10 руу орох гэж байгаа үе чинь бас тий шинэ ирч хүчтэй гоё орох хэрэгтэй байна. Би 40 хүрсэн ч хамгийн гоё үе 30 л гин. Гэтэ яг 40 нас гоё үед юм аа. Эхэндээ ороход жоохон хүнд заа юу. За ингээл 40 руу орсон юм чи одоо ингээл нэлээл нэг тийм хөгшин нас руу орж байгаа юм шиг мэдрэмж төрнө. Одоо нэг 29 насн дээрх эффект гэдэг шиг 39-ний эффект гэж байна уу? За 39 тий бараг л байна. Яа 40 рүү гээл тэгээ тэр үе амар эвгүй тийм. Ямар очроо юу та. Одоо нөгөө ирэх хүний нэг муухай нэг зам байдсан шүү дээ тий. Нэг тийм адар зантаа болоод байгаа юм шиг тийм нэг юм одоо шилжилт гэдэг шиг тий ааштай ингээ бүх юм нийцэхгүй байгаа юм шиг эсвэл ингээд нэг өөрийнхөө үзэл бол хүн тулах гэдэг юм шиг тийм нөгөө нэг 16 17 насны нөгөө нэг ааш уу? За бараг тийм эцэг хүүхэнд ордог нэг ааш шүү дээ. Бүх юмыг мэддэг том болсон. Тий. Яг тэгэл 40 руу орсон чи айдас үрсэн. Яа юу лээ гэл. Тэгээ ингээд яг ингээ ороод 40 дунд ороод явж байгаа ч гэсэн гоё л байна. Гоё юм бэлээ. Гоё л шүү дээ. Тэгэл хүүхдүүд том болсон. Ер нь бол их гоё нас юм байна. Бас нэг санаа зовох асуудлууд бас их тодорхой хэмжээгээр багасцсан тий. Гэл нэг тийм гоё үе үт юм бэл. Тэгээ би энэ наснд одоо хайрлал 50 ортол үуч гэсэн хайрлжлээ гэдэг. 50 нас руу орохоор бас юуг бах тий. Үгүй тийм болов гайгүй бах. Тэгээд одоо нөгөө бас аав ээж нарыг харахаар бас гайгүй юм шиг харагдаад. Гайгүй. Манай аав ээж чинь одоо 60 хүрч байна. Тийм шүү дээ. Одоо айгүй гоё болцсон тий. Гэхдээ миний хүүхд наснаар бол одоо 40 хүн ч бас л их харагдцсан үед бас тухайн үед бас өөр байдаг байсан шүү дээ. Гэтэ яг одоо 20 хүнд хэдүүлээ яаж харагдаж байгааг мэдэхгүй л дээ. Яаж харагдаж байгаа. Шууд тулгчлаа. Шууд гоё гэдэг. Чиний хувьд одоо жишээ нь 25-аас өмнө 25 хүрэхтэй, эсвэл 30 хүрэхтэй гэдэг ч юм уу те. Нэг юм
мөс насны яриагаар дуусгач. Би ийм болцсон байна да гэдэг тийм нэг юм зорилт жижиг зэцэг нэг 5-10 жилээр зорилтууд тавьсан байсан уу? Бүр айхтар тэгж 5-10 жилээр бол зорилт тавьж байгаагүй. Ер нь бол яг гэхэд нэг ядаж нэг юм байна да гэдэг ч юм уу те. 30 гэх юм бол мэдээж одоо нэг урлагт одоо өөрийнхөө энэ сонгосон мэрэгжилтэд яг үнэнч байж хийгс юмнуудаа хийж те яг энэ салбартаа байж яг өөрийнхөө бас яг юу хүсэж байгаа юм чи яг ямар зорилготой бас яг энэ урлаг салбарт байх гэдэг юм те чи айгуу чухал байгаа байхгүй. Яг үүндээ маш олон л урлагийн хүмүүс байна шүү дээ те. Гэхдээ яг миний зүгээс би яг юу санал болгож чадах юм бэ те. Тэрийг олдсон байгаад магадгүй ингээл энэ хувьсаж өөрчлөгддөг зүйл байх л та. Гэхдээ бас нэг өөр ингэ сэтгэл үнэмшилтэй болцсон байх юм бол ингээ баг-багаар тэр зүйл нь ингээд 30 гараал 40 гараал улам одоо суурн ингээл бат болоод ингэх юм болов уу гэж аюух боддог гэсэн. Тэр нь бол түүнээс бол яг 30 таа би яг тим юмтэй болцоо. Одоо жишээл яг зүгээр материалын талаас нь харах юм бол байр машин гэдэг ч юм уу те. Тиймэрхүү зорилтууд бол байгаа. Тэгээ тиймэрхүү зорилтуудаа бол ингээл баг-багаар ингээл хэрэгжүүлэл явж байгаа. Тий. Амьдралд нэг юм хаяа хоцроод байгаа юм шиг болоод байгаа юм шиг нэг юм эргцүүлэл танд хэрэг ордог бай. Заримдаа айц төрөж байгаа юм шиг. Тийм эргцүүлэл байдаг. Тийм юмнууд байдаг шүү дээ гинт. За. Юу болсон гэмээр гинт ингээд сэтгэл хоосорсон юм шиг тийм. Би яа юу ч хийгээд байгаа юм те гих бас үе байна. Түүнгүүтээ гинт яг амьдрал ийм гоё байхад юунд нь сэтгэлээр унаад болж ин доо гэдэг. Бодоод яваад исэн бол доо гэдэг ч бас үе байдаг шүү дээ. Сонин тэгээ тэр одоо тухайн үеийн л нэг тийм хүний сэтгэл сүүлийн нэг 2 жил гинтл нэг тийм бас гинт нэг тийм айц орж ирдэг болоо. Чи одоо хэдтэй үлээ. Хэдтэй үлээ гэдэг. 35 өнгөрөөд одоо яг 40 угтаж байгаа л сэтгэл 36 хөдлөлтөө наадах чи. Тэ? Энэ бол 40 насаа л угтаж байгаа тэр гинт 30 гарангийн яах нэг ингээл түрүүн ярьлаа шүү дээ. 30 гарсан чи гоё юм байна. Тэр ч учирлаа наашир гээл энэ ч наашир гээл. Ингээд л завгүй гүйж гал гинт гэртээ нэг ёо хэл нэг. Тийм үгүйтэй байж болохгүй байгаа юм шүү ч гэж бодох шиг. Эх асж байгаа нэг юм ирч гинт ирчгүй болоо. Хай гэл. Тийм болгонд байдаг. Эсвэл нэг сонир би ямар буруу юм хийцэн юм бол гэд гимшээд байгаа юм шиг тий. Эсвэл нэг том хүний өмнө том алдаа гаргацсан юм шиг. Сошиалос нөлөөлөж байгаа шиг. Эсвэл ингээл нөлөөлөд тэгээд сошиал харахаар би хоцроод байгаа юм шиг. Оо энэ бата энэ мөнх чи ингэ явж шүү дээ. Би ч одоо ингэх ёстой юм шүү юу гэдэг үү? Ингэх ёстой юм шүү. Арай дутаад байна да гэл. Да тийм юм бол. Тийм бол надад орж ирж шүү. Нэг айдсан тэр. Өөр ус янз янзын гинт зориггүй болох юм байна. Тий. Тэр өстэй байд шүү дээ. Хамгийн сонин гэвэл яг хөл хорионы үе шүү дээ. Хөл хорионы үе дөнгөж тусаа би бүтэн жил нөгөө нэг дансанда ажил хийгээгүй шүү дээ. Дансныхаа мөрөөл гэртээ ганцаараа нэг хэсэг аймарч амьдралаа. Тэр бол жинхэнэ дарамт юм байна. Бүхэн байгаад байгаа байхгүй юу? Ингээд ажил хийхгүй байх гэдэг маш том дарамт. Бүр ингээд бүр юм сэтгэл хоосрол одоо бүр нөгөө бүх дарамт юм бэл ерөөс. Ажил хийхгүй байна шүү дээ. Гэтэ энэ нэг заримдаа жоохон өвчин болчдөг. Би зүгээр тэгж бодсон. Нөгөө нэг 5 тухайн өвчин үү? Тий, надад яг нэг тийм байгаад байдаг байхгүй. Би нэг удаа ингээ нэг өдөр зүгээр суух юм бол би яг тийм надад нэг сонин бодлооч орж ирээд байдаг байхгүй. Тэгээ би ингээд заавал өөрийгөө ажилдаа байлгах. Ямар нэгэн шалтгаанаар ажилдаа байлгаж иж ингээд нэг гоё. Тэгээ сүлд ихнэр уралдахгүй ингээд амралтын өдрөө чинь хүүхдүүдтэйгээ бас ганц өдөр амс. За тэгээд тэгсэн хэрнээ ихнэр эсвэл хүүхд хүргэж хот яах юм би хүргээд өгчээ гэдэг нэг өдрөөр нэг амрах гэхээр нэг тийм нэг юм. Энэ бол бас жоохон өвчин талд орох бах тий. Гэхдээ тэгээд 5 тухтай ер нь ихэнх хүн 5 тухтай ер нь байждаг байх. Яг уу анханасаа ажил хийгээгүй хүн 5 тухтай гэж магадгүй. Тэгтэл энэ 5 тух гэдэг юм чинь айгүй хэцүү юм билээ шүү. Амраал компьютер тоглоол, кино үзээл. Ой хэлбэр ингээд зүйлдээ стресстэй өсөмж байгаа юм чинь. Тэг шүү дээ. Юм хийхгүй байхаар л жоохон сонирн байгаа тий. Чамд иймэрхүү эрх зүйлэл янз бүрийн юм хэрэг өдөр болгон байдаг тий. Одоо ингээл гудамжинд алхаж яхад байнга л эргэцүүлж бодно. Ер нь ингээд тэр эргэцүүл байх ёстой юм шиг тий. Бид нар ч угаасаа л нэг тийм үн цэнийг байнга эргэцүүлж идэг хүмүүс юм биш тий.
Уг нь ингээ байгаад байдаг мэдээд байдаг. Ингээд би бинийг хайрлах хэрэгтэй гэдгийг мэдээл байдаг мөртлөө заримдаа тэрийг анзаархаа болцсон явж идэг ч юм уу те. Нэг мэдсэн өө би чинь хажууд байгаа одоо хамгийн дотны хүнийг гомдоодсон ч байж штэ. Өөр дээрээ бүх өөрийнхөө дотоод мэдрэмж рүүгээ төлөрсөөр байгаа ч гэдэг юм уу те. Байнга л нэрэгцүүл яваал. Тэгээ би ч бас тэгэл нөгөө 20 насны эхлэл гэдэг ч юм уу одоо ингээл 20 насны сүүл гэдэг ч юм уу 20 насны эхлэл дээр ч гэсэн нөгөө хөлөө хугалчаал миний хөлч бар ингээл хуурахтаа бүр 3 салсан байхгүй бүр ингээл яснууд нь бүр ботарж байгаа юм шиг юм болсон. Тэгээ би ч буцааж яаж гэлээ яаж уурсан гэлээ морьтой тавьчих гэнэ Орос морьч нь бас Томскнууд гэдэг нэг айгу том тийм тэр нь нөгөө яг цас орсон мэс 10 сард тэгснээр нөгөө мөсдөчөөд шууд хайлдаг нэг юм эвгүй юу байгаа хөөе. Тэгээ яг замын асфальтын замны хажуугаар тавхиад морь нь алтраад намайг дарсан чигээр ингээд 3 м ингээд гуссан баг. Тэгэхэд ингээ харсч хөл ингээ бүтэн иргэцсэн. Йоо яа гих мэдчлэн тиймэрхүү. Тэгээ тэр үед чи бас бодогдол би шууд нөгөө эмч мэмчтэйгээ уулзахдаа шууд ингээ сэтгэл зүгээ бэлдээл. За хэрвээ та одоо энэ буцаж ингээ эвлэрэхгүй одоо тий амар нэг аврал байхгүй бол би сэтгэл зүгээ бэлдчихий юу хийж болох уу гэдэг ч юм уу тий. Нэг тиймэрхүү бодоод бас айгүйх төржл байсан. Яастай амар юм. За хэсэг хугацаанд завсарлаа. Манай аимшигын подкаст хэсэг хугацааны дараа үргэлжлэн хүрэх болно. Та бүхэнд Сан Мигэл аимшигын подкастыг үзүүлж байна. Учрал тогтой хамтран ажиллагч эртээ 100 гаруй жилийн түүхтэй Америк, Англи улсаас гаралтай Dickies брэнд өдөр тутмын хамгийн чамин хувцсны хэрэглээч байх болно. Сонгуун үйлчлүүлээрээ Улаанбаатар Ихтэлгүүрийн 3 давхарт байрлаж байгаа шүү. Эдэн подкаст та бүхэнд өргөжлөн хүрж байна. Эдэн подкастыг Power Shop та бүхэнд үзүүлж байгаа шүү. За тэгээд яасан гинэ. За морьтой болсон явдал маань өргөжлөн та бүхэнд хүрж байна. Тэгэл ерөөсөө бас хамгийн гайгүй тийм одоо тухайн үеийн төхөөрөмж гэх юм уу те хөл мөлөнд чинь бас хэцүү юм билээ шүү дээ. Тэгэл хамгийн юм захиал манай продюсер ч бөө юм болол зураг авалтын чинь ингээл шоконд орчих юм чи тийм болно. Уг нь бол нөгөө гадаад учраас зураг авалтаа ихтэй яг стандартаар те цаг бол цагтаа дуусгацсан. Гэсэн чинь яг манайх зураглаач жоохон шуналтаад. Golden hour байгаад идэх те амар үзэсгэлэнтэй байгаль донд аваад идэх. Тэгээ айгүй тогшин газар авсан юм байлээ. Бид нар тэрийг ч мэдээгүй. Бас нөгөө гуйж аргадах гэл бас нэг юмнууд байдаг шүү дээ те. Нөгөө ялангуяа якуудч бас тийм айгүй тийм баг. Сүсэг бишрэлтэй хүмүүс байт юм л шүү дээ. Тэгээд тийм ма хийгээгүй юм уу яасан мэдхгүй. Ямар ч байсан л амар юм болсон. Тэгэл ерөөсөө унаал намаа чинь тэгээ анхны шатны тусламж байхгүй шүү дээ. Нэг шат оруулж ирээл тавиал бургон шиг машинд оруулаад тэгэл нөгөө машинтайгаа шорон замаар тавьчих жоох байхгүй. Тэгээ нөгөө хугарсан хөлөөч буцаа уграад байгаа юм шиг л ерөөсөн гал дэржгэнүр зам дээр чинь. Тийм мэдрэмж энтертэй цаг яваал тэгэл манайхаар бол нэг сумын төвийн имлэг дээр аваач нэг бүксийг эргүүлж харуулж гал нэг бүкстэрээ хийч бүкчин намдаагаал тэгэл өргөн тусламжийг хотоос над өмнөөс мань хүрээд ирсэн мэт тусч аваал. Тэгэл уулзч юм чинь юу ч ярьдгүй юм бэл хэлдгүй юм бэлээ. Би ч асуугаал юм чи. Ирээдүй вэ нөө барыг тайрахаар байна ухааны юм ингээд бүр дотроо бодоод өөрөө ингээд сэтгэл зүгээ бэлтэх гээд байгаа байхгүй тий. Айгу сонирхол юм бэлээ бас тэгэж ажилтгал юм бэлээ тэгээд. Азар бол маш гайгүй эмч нарын одоо хүмүүсийн сэтгэлээр гэх юм уу амар гоё сэтгэлтэй хүмүүс байсан нөгөө якутын артын жүжигч ингээл театрт ажилладаг юм мундаг хүмүүс хурж ирээл намаа чинь цэцэг барьж хурж ирээл усанд оруулаад юу мэдэхгүй маш гоё юм сэтгэлтэй хүмүүс хүрээлээл тэгэл ерөөсө дагаал сэтгэл ингээл гоё сайхан болчихж байгаа юм чинь би босоод ирэх юм байна гэдэг ч юм уу те бүх юм амар гоё хаалганд орж байхдаа энийгэл орж байгаа юм чинь цаастаа гоё гэл хүлээж байгаарэ гэл те айгу гоё сайн юм бол бас амьдралд бас нэг тиймэрхүү туршлагууд ягаад ч юм тиймэрхүү зүйлүүдээс дандаа үргэлж нэг эерэг зүйлийг л олж харах хичээдэг юм уу тийм би одоо энэ гарны төмрөө авахулна яг брогийн хийснээр л сайхан юм бодол орно тийм шүү дээ яг сайхан юм бодол өөрийгөө ялан дийлэх гэл үгнүүд байгаа л гэдэгтэй чи өөрийгөө дийл гэл тэрийг бодсож ганцаа ах нөгөө сая фитнесийн тэмцээнд орсон шүү дээ яагаад гэж асуухаар зарим хүн ямар тэнийг юм асуудаг гэх баг. Гэтэ яагаад урдсан бэ? Харин яг л өөрөө өөртөө нэг тэмцмээр санагдаад. Яг уу ингэсэн юм аа.
хүн тэгэл өөрийгөө ямар яваагаа юм мэддэггүй шүү дээ. Яг тухайн үед тэгэл нэг л таргалаал яваадсэн. Тэгээд сүүл рүү нэг нуруу өвдөд. Тэгсэн чи харин нурууны юмч таны илүүдэлж ингээс бол ингээ нуруу суултай байгаад гэдэг юм аа. Та ер нь жоохон жингээ хаяхаг л хичээгээрээ гэл тэгсдгээр заа гээл. Тэгэл тэрийг сонсцсон байсан чинь би яг үнэлэхэд өөрөө нэг тэмцгээд яагаагүй шүү дээ. Гол хүн манай энэ гэрээ хүн багхгүй юу? За. Манай гэрээ хүн чинь бас нөгөө 4 5 төрц те. Тэгээд нөгөө угалцаагийн хөвлөгээр энэс сэглээгээд тэнд явах гад ганцаардаад байсан. Тэгээд тэгэнгүүтээ бас давхар миний нөгөө нуруу ийм юмнаас болж байгаа гэдгийг мэдчихэд нэг өдөр ганцаа чи намайг хин чамп төр хүргээд өгч гэдсэн байхгүй юу? За. Чи өөрөө л явчихсан шүү дээ. Үгүй чи намайг хүргээд өгөхгүй гэдэг. Тэгээд тэгсэн чи юм 2 цүнх барь явуулсан байхгүй юу? За. Тэгсэн чи. Тэгээ би гайхаад юу 2 зүгээр. Дугуул намайг хүргэж өчөөл тэгэл яв гээл. Тэгэл тэгсээ тэгэхээр гайхал за тэгэлсэн чи машина гой тухтай газар тавиараа гээл. Тэгэл тухтай газар тавиал. Тэгэл 2 цүнхтэй байсан. Энийг барьчихгүй. Тэгээ за гэдгсэн чи орсон чи угалзаасан. Сайн байна уу бүртгүүлээ 2 хүн гэдэг шууд намайг бүртгүүлдэг би бандсандаа ороод тэгээ яах вэ тэгэл эхэндээ ч тест бүр алиагаа алдсан нэрээс тест тийм ч юм бодоагүй. Тэгээ байж байгаа л 10 хоног дотор нэг хэмжилт хийсэн чи юу вэ? 2 хил хасаад нөгөө гидсний тойрог мөрч багассан бай тээ. Тэгэл за ерөөсөө дайрыгээ. Тэгэл тэндээ би сугарж үлдээл ерөөсөө бэлдсэн. Тэгээс хийж байгаа нөгөө бас л нөгөө нэг юу дөө яг үнэлэхэд бас нэг хүний нэг хор шар байдаг шүү дээ. Фитнест яваал байдаг ингээл нэг яваал идэг хүмүүс байдаг шүү дээ. Нэг л болж өгдөгөө тэгэл дээр нь за хаа та одоо намайг нэг нилээ идэг хүмүүс тэгсэн шүү дээ. Та хөгшүүн байж яах нь вэ? Тэ хөгшин хөө бүр тэгсэн шүү дээ. 50 хүрээгүй ч үү? Тий, намайг шууд тэгсэн бүр. Тэр нь гэхдээ хөөрхэд тэгэл нэг миний их ойрын л нэг хүнэлж явдаг уг нь дүүнэрл байсан. Эсвэл тоглож хилээд байгаа юм уу? Нэг тоглож жигнэсээ. Байд шүү дээ. Заахаа одоо болтоо наа. Та одоо хөгшиж наад маад гэл нэг юм бүр пэдэгээд болдгоо. Тэгээ би хэд хэд дүүнээс тийм сонсцсон байхгүй. Тэгээ за яах вэ? Тэгээ би нөгөө нэг за цаашдаа ерөн л хичээ гэдэг юм өөртөө авц. Тэгээч би өөрөө урлагийн уран бүтээлч хүн бас одоо манай үеийнхэн донд одоо энэ минь бол хэрэггүй гэдгийг би бас ойлгоцсон шүү дээ уран бүтээлч. Тэгээд багит яриад тэмцээнд оролтоо гэдгсэн юу хуцаад байгаа. Би яг дураараа хэлсэн ордог биш мэш. Манай багийн чинь бас нэг сэнтэгддэн шүү дээ манай багш. Багш тий. Тэгээд тэгсэн чи за тэгэл чанга штэ гэд. Тэгэл яг уу дайраал орсон 3 сарын хугацаанд 69 кг болоод тэгсэн штэ ах. Би яг нөгөө таныг яг шийдлэг чи нэг нөгөө нэг би ч нөгөө нэг менстрац гэдэг шиг ирдэг үү? Тий. Фитнес дээр сардаа нэг ирдэг байхгүй би. Таардаг үстэй. Ахын шийдсэн одоо хүс үзээ тэгээд. Тэгэл өстө яг өөрөөсөө хоол унд цайгаал явсан. Тэгээд тэрнээс ингээд би улам их урам авсан. Дунд нь бол мэдээ шантрах юм байгаа шүү дээ, тий. Шантрах юм байгаа. Тэгээ хамгийн гоё урам авсан тайз тэр тайз ямар гоё тайз юм бэ? Цэвэр нөгөө нэг ирчүүдийн өрсөлдөөн тий. Тэнд байгаа энерги надад аюу тийм сонир мэдрэмж төрсөн. Би бол тоноо тайзны урлагийн тайз жондоо шүү дээ. Гоё алга ташилт машилт. Тэр тайз бол ямар ч алга ташилт байхгүй хэрнээ нөгөө стоног ирчүүдийн нөгөө хямрын тэнд ингээд манусыг тойроо явждаг байдаг шүү. Гэл өглөө очиод байсан чи пүүст ангилстай гэлстэй 90 гэлстэй хөө хаа гэлстэй нөгөө булчингаа ажиллаад ингээд тэр нь ингээд нэг би нэг юм азар гадуунууд донд ороод ирсэн юм шиг тийм хурдны морд дундаг ороод ирсэн өөрөө ирэхгүй ингээд ийм гигэлзээ аваад ирсэн. Тэгээд яг тэр тайзан дээр гараад ингээд тэр поз авах мөч бол за энэ бол өстой гоё юм байна уу гэл. Тэгэл тэрнээс хойш намайг хүмүүс амар их шантрах байх гэж утсан. Би шантраагүй байгаа. Явж л байгаа. Тэгээд одоо бас дахиад нэг гоё зориг тавьсан явж байгаа. Тэгэл тэр зорилгондоо хүрэх гээл хичээж л байна. Одоо жинкнээс амар том болох гэдэг нүгөө. Амар болно. Хэрэндээ гоё зориг тавьсан тэгэл явж ил болно шүү дээ, тий. Тэгэн шүү дээ. Тэгээ багштайгаа ярьж тохирол тэгэл тэр зорилгын төлөө явж л. Нугаршгүй, хугаршгүй гэдэг шиг л. Тий, үзэл заах ч юм бас тэгэл үзэл. Тэгээд бас эн чинь бас нэг давхар ийм байгаад байгаа маа. Юу вэ гэхээр бас нэг бусдад нэг зөв үлгэр дөөрэй л болж байгаа юм. Тэгээд дээр нь одоо нөгөө биднээсээ хүүхэд байх үед хүүхдүүд нөгөө аав ээжүүд нь бидэрт айгүй үгэлдэг байсан шүү дээ. Тэр үглэлт бол биднээсээ ой тархинд тогтоод ингэж болохгүй тэгж болохгүй гэдэг юм байсан да. Одооны хүүхдүүдэд өглөх илүүдэл болоод байгаа. Нөө за тэгж гинөө. Хит их ингээ өглөхээр одоо манай хүүхдүүд удаа өглөх ахгүй шүү дээ. Тэгэхээр би за яг тэгвэл арай өөр гэдэг энэ бас нэг давхар би ч авдаггүй л шүү дээ. Ядгаатай санагддаг гэсэн шүү дээ.
Тийм үү. За. Тэгтээ бүр нэг тэгж амар үгэлдэг хэрнээ үглээд өгдөг ш би угна. Тэгтэл ер нь одооны хүүхдүүд ингээл ерөөсөө тийм нэг юм хандлага нь өөр болцсон болохоор л за би зүгээр хүүхдүүд нэг үйлдэлээрээ бас нэг харуулчих да. Аав хүн бас ингэж зорж шүү гэдэг нэг бас нэг нэтршгүй нэг юм юмнуудаа гэдэг нэг бас нэг үглэлтээр биш те нэг үйлдэлээр нэг бас үзүүлчих юмсан л гэл бодоод л байна штэ. Гэхдээ айгүй гоё байсан штэ. Маш олон залуучууд бүр танаа үеэс доошо залуучууд манай үеийнхэн бол биш зэ. Хамгийн сүүлд манай үеийнхэн надад нэг ч баяр хүргээгүй. Тийм үү? Манай үеийнхэн тий. Дүүнер л баяр. Дүүнер надад бүр амар ирж хүчсэн. Та ямар гоё байваа мундаг байваастай нэ дээр. Та биднэрт гоё үлгэр дүүрэл болж чадсан шүү гэдэг тэр хүмүүс. Тэгээ дээр нь тэр нөгөө зовлонгийн мэддэг тамирчид заах хэвээр гоё штэ мундаг штэ. Нөгөө манай бахан сая бүгчүүд бас байдаг штэ тэнт штэ. Тэр бүгчүүд ёо яхаа штэ. Та ч юу болоо гинт гоё гараад ирв штэ. Гоё байна штэ мэж тэгээ. Тэр хүмүүсийн л урам надад бол мундаг байсан. Гоё байсан. Тэгээд за яах вэ? Тэгээ үеийнхэн бол яах вэ? Тэгээ бас дотор бас нэг бодцоос юм байлгүй дээ. Тэгт бас хүнд бас хэлж чадахгүй нэг гэдэг бол тэгэл харчаагүй л байгаа юм бахтаа л гэж бодсон шүү дээ. Ямар ч хэлсэн амар гоё. Би өөрийгөө даван туулах нэг зүйлийг бол хийчлээ шүү дээ. Амар гоё. Одоо ч тэр тасаргүй явж дээ шүү дээ. Энэ тэнд ингээ явж хахад ингээд гэл 10 жил өгдөг. Ах гэл. Тэгэхээр ингээд нэг юм надад тэгээ бүр юм нэг дайнд ялцсан баатар шиг юм багтал төрөөд дээ. Яг мэрэгжлийн тамирчдын үед бол тэр бол юу ч тэгсэн юм миний үед бол ч бүр бурхан минь янз бүр юм байгаа байхгүй. Тэгээ бүр хүн нөгөө дурлна гэж үүдэж штэ. Яг дурлцаад байгаа байхгүй. Өөрийгөө даван туулна гэхээр нэг өөрийгөө засгал юм шүү дээ. Тийм үү? Даван туулна, өөрийгөө өөрчлөх, шинчлэх. Одоо жишээ нь миний бас ойрын үед жижиг том гэлтгүүл байх шиг тийм. Гингүүт би ч уулын хүнд саад хийдгүү л тийм. Одоо надад саад хийдэг хүний өдөөс би өрөвлцөд идэх байхгүй. Над нэг тийм түргэн ааш байдаг. Тэгээ би бол хизээч хүн цаад хийдгүү, гоочилдгүү эсвэл ингэдэггүй. Гэхдээ ингээд намайг ингэхээр юу гэнэ чи гэдэг байхгүй. Комментж байсан. Одоо энийгээ болчмаар байгаа. Тэгвэл ч өөрийгөө яллаа шүү. Тэгээ ялчих гээд. Тэгээ наадах чинь бол энэ бас нэг юм яг энэ миний тавьж байгаа олон зорилтуудын нэг наацхийн жижиг жишээ байгаа байхгүй. Тий. Тэнгүүт чи одоо бас би бас нэг тайзан дээр гарыг гэж бодоод л идэв. Тийм шүү дээ. Гэтэ коммент чинь бол нэг өөрийгөө өөрчлөх юм байдаг. Үгүй яг хөө ингээд одоо жишээ нь би үгүй ахаа би жишээ авч байгаа хгүй өнгөрөөдөг шүү дээ. Ерөнхий ингээд намайг ингээд хүмүүс хүн л хүнийгөө эвддэг дээ. Тийм шүү дээ. Тэнгүүт ингээд нэг хүн үддэг шүү дээ намайг. Өө чи юм уу хөөе бойл гэдэг чи юм уу. Чи наа нэвтрүүлгийн хийхэ бойл. Эсвэл чи тоглолтын дээр ажилладаг бойл чи юм уу гэл ингэдэг шүү дээ. Тэнгүүт миний эндээс оволцоод идэх. Энийг би тэр хүнийг давж гармаар юм шиг нэг юм хөдөлдөг шүү дээ. Одоо жишээ ингээд машинтай явж идэл нэг хүн шахаснаа ч юм уу гэл ингээд шахаа орнгууд би яг үндэ би тийм юм бохгүй. Шууд урд нь шахаж очиод юу гэнэ чи гэдэг байхгүй. Тэ энэ бас тийм нэг тийм давуу тал биш байгаа дээ. Энийг би бас хайна гэж бодож байгаа. Тэ иймэрхүү жишээний. Тэнгүүт чинь өөр бас олон жишээ байна. Өглөө эрт босоод цагийг илүү үр дүнтэй өнгөрөх юм уу тийм тэ. Өглөө босоод цагийг өглөө ууланд босдгийг өглөө босоод тэр цагийг илүү үр дүнтэй өнгөрөөчвөл би тайзан дээр гарах гэдэг байхгүй даа шүү. Ер нь бол тэгээд өглөө эрт би одоогоор жоохон амралтын байдалтай л кино мэн өгөлж байгаа ажил ихтэй болохоос би бас өглөөгөр одоо ингээд бас эрт босчих гүүж мүүдэн шүү дээ. Тэгээ би тэр тэмцээн чи орохын тулд шүү дээ. Зайсан луу алхаж байгаа. Тэгэхэд би засмал замаар явахгүй. Тэр зам бол ингээд засмалаар ичвэл нэг саад багт шүү. Заавал юм нэг нефт нөгөө мишелийн нөгөө нэг цэцэрлэгт хүрээд шүү дээ. Тэрний шорон зам дээр нь шороотой хэсгээр нь өксүүр хэсгээр нь алхаж малхаж ингэж өөрийгөө ингэж бүр хүчээр ингэж ядраа зүтрэж хийчихлээ. Яа тэгээ зарим хүмүүс нэг хамархан санагдсан юм шиг л шүү дээ. Нөгөө нэг хилдэн шүү дээ. Сая бол та ингээл үйлдэл өөрчлөлт гэл айгүйх ярьлаа шүү дээ. Тэнгүүт яг одоо яг миний зүгээс бол манай кинон дээр ч одоо ингээд манай киноны нэр үйлдэлтэй. Тэгэхээр бид нар яг ярьж байгаа сэдв те энэ үйлдэл хүний хийж байгаа энэ үйлдэл энэ өөрчлөлтүүд ер нь ямар үр дагавартай те юу байж болох юм бид нар өөрийгөө өөрчлснөөрөө бас бусдад ямар нөлөө үзүүлж болох юм гэдэг те энэ сэдв ч гэсэн бас манай одоо энэ киноны үндсэн бас сэдвүүдийн нэг те. Тэгэхээр амар зүг сэдвүүдээ сая ярилцлаа те. Төгий юу лөө гэр бүлтэй лөө ганц би. Ер нь л ганц би яваа. Ганц би яваа. Бүх
29 нас хүртэлх амьдралыг ажил зориулжтэй. Тэгээ ер нь бол өөрийгөө бас мэдээж тэгэл хүн юм чинь хайр дурлал бүх юмыг хүснэ бодно хүснэ. Гэхдээ тэр зүйл санснаар болдог зүйл бас биш юм шиг байна тийм. Бурхны ич юм уу эсвэл нэг цаанаасаа хувь тавилангийн ч юм уу нэг юм байдаг бах. Тэгэл одоо явж ин тэгжитл гэдэг шиг. Гэхдээ таанусын үеийнхэн чинь ер нь бол гэхдээ нэг гэр бүл төлөвлөлтөг жоохон хойш нь тавьдаг үе юм биш үү те. Үгүй ээ бас одооны залуучууд юм болсон юм шүү. Би чинь бас нөгөө бас дэмэ биш шүү дээ. Ой, бид нар чи нэг генерашн шүү. Тийм үү. Миллениалууд чи ёо. Би дунд үеийн миллениал, сүүлийн үеийн миллениал. Тэр чи их нухацтай үзнэ л дээ. Айгүй нухацтай, бодлоготой. Тэгээ нaan ч одоо хайр сэтгэл чинь бодлого нухц гэдэг юм байдаг юм болов гэж гайхах юм биш үү те. Гэтэ тэрийг бол хүлээж хайхгүй нэ те. Тий, хүлээж. Тийм байна те. Үгүй хайхаар бас тэр чинь олдохгүй. Хайхгүй бахаар олдохгүй ч юм уу те. Би одоо бүр учрыг нь олохгүй санагддээ шүү дээ. Энэ асуудал бол стал бурхны одоо цаа. Минутууд гэхдээ нөөрэ хэр их орж гардгийн гадуур дотор явдаг юм уу? Яг хөө тэгж одоо айгуу тийм. Орж гарч явах хэр найз нөхцөг хүн бэ? Тий. Ер нь бол нийтлэг нийтч тийм. Гэхдээ найз нөхөд сайн айхтар орж бас тэгж гардаггүй шүү дээ. Одоо нөгөө зугаацсан гэлэхээс илүүтэйгээр яг нөгөө төвлөрч байгаа зүйл дээр одоо театр байдаг ч юм уу. Яг энерги айгу зөв зарцуулах тал дээр их анхаарч байдаг юм уу? Яг ийм хүн нэг ханаа болохоор хүчтэй дурлах. Тэгин те. Амар хүчтэй дурлах. Яг хөө тийм нөгөө тийм байж магадгүй. Нөгөө нэг олцсон харь хизээч алдахгүй гэд бүр ингэ. Найз нөхдөд хүрээлж гэсэн угаасаа нэг гомдвол амар гомдох бах тий. Гомцноо хийхгүй бах. Өмнөөс нь одоо хоёулаа айгуу тийм. Амьдралын одоо шууд хайр дурлалын бүгдийг Иман гэдэг алганы яг үзэлтэй гэж. Гэтэ бас манай төөгөө бас их тийм айгуу тийм бас шүтлэгтэй залуу юм шиг байна. Тийм үү? Ер нь юм шиг байна те ингээл яриан ингээл тэнгэр газар гээл бас тийм аим айхтар шүтлэг гэхээс илүүтэйгээр одоо нэг юм хувь тавилан гэдэг ч юм уу нэг юм янз бүрийн сигналууд байдаг шүү дээ. Тийм дохионуудад айгүй их итгэдэг гэх юм уу? Ягаад ч юм те. Тийм бай тийм болоод одоо жишээ нь би бас яг айхтар шүтлэгтэй хүн биш. Тэгсэн юм. Гэхдээ за нэг юм тохио. Би одоо цаг хаяа ингээд одоо цаг харахаар ер нь ихэвчлэн цаг харахаар адилхан тоо хараад идэх байхгүй. Яг тий. За энэ юу хэлээ дээ. Ингээл. Тий. За энэ ингэчлээ шүү гэл тохионууд янз янзын юмыг хардаг. Тэг тий. Тийм давхцлууд бас их сонир байдаг тий. Би нэг хэсэг бүр ингээд одоо ч бас байна. Гэтэ арай зүрч. Би гайхаад идэх байхгүй. Харах болгонд 12 14 20 гэд. Энэ юу болох гээд гой давхцал гой тоогоо бодвол гоё л явчихна. Энэ юу болох гээд нэг л эвгүй юмгээ бодвол эвгэргүй л явчих тий. Тэр амьдралын тэр давхцлууд ч айгуу сонирн байт ш бас тий. Яг өмнө ингэж ийсэн юм шиг одоо би яг тэгэндээ гэж итл яг тэгчдэг тий. Тим юм нь бас тэгж бодоагүй байхад шал өөр юм болоо явчихдаг юм шиг тий. Одоо чи чөлөө цагаараа одоо ингээд подкаст маст унших ингээд сонирхох янз бүрийн юм л одоо гараад ирлээ шүү дээ бидэрт чинь тий. Тэнгүүд одоо ийм далд ертөнц одоо орон тийм сонирхож уншдаг сонсдгоо. Тиймэрхүү юмнууд сонсон. Ер нь чөлөө цагаараа аль болох мэдээч тэгэл мэрэгчлэлтэй холбоотой юм ихээс гадна айгүй их аялал айгүй. Одоо ялтч хүнийг тийм ялангуяа те ингээд аялал хийх тэрнэндээ зориулаад машин удалдаж аваа тэр машинаа тоноглоод гэдэг ч юм уу тэр талын судалгаанууд амар хийгээл бүр ингээл нэг ягаад ч юм ингээл нэг тийм байгальтай л өөр баймар санагдаад болсон тий. Тэгэл тэр газар очиод өөрөө ягаад ч юм өглөө машина асаагаал нэг газар очиод уул устаа газар очиод гоё өөртөө хоол хийцэн ч юм уу тий. Тэгэл гоё оо ном уншаал подкаст сонсоол ингээл байх тэр нэг мэдрэмжүүд айгүй чухал айгүй гоё санагдаад байгаа байхгүй. Эсвэл зүгээр ингээ байгаль сонсдог ч юм уу тий. Тиймэрхүү юм дээр амар хоббитой болоод байна ягаад ч юм насных юм болов. Гэхдээ ер нь байгаль гоё. Гэхдээ сая зураг авалтараас айгүй гоё хоромхоо хугацаанд бүдэр гоё байгалууд дээр тэгсэн. Үнэхээр гоё газрууд дээр явсан. 100 зураг авсан тий. Хавраас эхлээл зуны зураг аваа. Тэгээ бид нар нөгөө нэг яг нэг хосуудын ажралтай хэсэг мэсгэл авахаар л манай гэнэш төмөл бол шууд тэрж ойрхон газараа бараадчихдаг шүү дээ. Тэгээ бид нар бүр зориод үгүй яах. Нэгэн л гоё кино шоуж бүгдээр яг ингээд явж байгаа газар мөртлөө амар холын бөгөөд гоё газрууд бай гэд бид нар бүр юу вэ? Тахар чулуунаас хуулаад ингээл ер нь баруун тийшээ яваал миний нөгөө төрсөн унсан газар дөрвөлжин суманд ч нөгөө амар өөрөө гоё байгаль үзэсгэлэнтэй газар шүү дээ. Элс хангаа тий. Завхан голон мол гээл тэр мөрлөө хүртэл явж гоё зураг аваад. Тэгтээ гоё байлээ. Нэр яг ингээл тэр нэг залуучуудын таарын нэг гоё харь хийсэн гэж рэг гэд өнгөрөхөд нөгөө ойрхон тэрэлжийн нөгөө хүн болгоны мэддэг хат тасаг шал өөр ингээд гоё байгалийн хэрэгцүүд гарч юм бас л тэр гоёгоо өстэй гэл тэгэл
бас кинонд чимэг хийх гээл ер нь бол явлаа шүү дээ шиг тий. Тэгтэл ер нь Монгол хүн юм биш тий. Насандаач мэдээ бити насмаас бити сони юм ярьцаа. За ойлголоо уучлаарай. Ер нь зүгээр монгол хүн өөрөөсөө айгу тийм байгалийн хүн байхгүй юу. Угаасаа уул устаага тий гол устаага бүх юмтайгаа тийм ойр байдаг. Тийм баг шүү. Ер нь цаанаасаа л тэрийгэ сандаг тийм үздэг байхгүй. Бид нар ч гэсэн ингээл гадаад дотоод байхад ингээд гिचнээ гой байшингууд байгаа хэрэг нэг жохон мод тий модтой газар очихор нэх гоё санагддсан шүү дээ. Йоо Монгол бүр гоё байгаа даа гэдэг шиг л битч угаасаа тийм байгаль үүсдэг. Ер нь гэхдээ тийм монголчууд ч яг л тийм нэг сигнал тохио гэдэг шиг өөрсдөө ч ер нь хүн болгонд өөр өөрсдийн гэсэн зүүн совингууд бас байдаг, өөр өөрсдийн тэнгэрүүд ч бас байдаг шүү дээ. Ер нь бол яг л тэр нөгөө тэнгэр нь хайцсан, заяа нь хайцсан гэл загнаад идэв шүү дээ. Тэр үгчин бол хүн өөр өөр гэсэн тэнгэртэй. Гэхдээ тэр тэнгэр нь хайсан, заяа нь хайсан гэдэг үг бол айгүй муухай байхгүй. Тэгж загнадаг гэдэг бол яг тэр хүн өөр өөр гэсэн гоё заяа тэнгэр хоёр ингэ дагаал явчих тэр. Тэр тэнгэр хаяа алдаж болно тий. Тэр тэнгэр алдахад бид нар өөрсдөө бас жоох алдах гэдэг нь өнгөтэй тэргээ сайхан засаад явчих ухаантай л байх хэрэгтэй. Би бол ер нь бол их гоё шүү дээ. Би бол тэр тэнгэр газар одоо юу байдгийг миний хажууд нэг шувуу ирээд дуурах хүртэл надтай айгу холбоотой байдаг учраас ингээд. Одоо манай хүүхдүүд юм би ч нөгөө тодорхой хэмжээний тэнгэрийн юмтай шүү дээ. Тэгээ намайг юм хэрэг дагаж яваад байдаг. Байнга хоёр хэрэг дагаж явдаг, сайн болсон ч тэр муу юм болсон ч тэр ингээд дагаа явж идэг. Одоо бүр манай баг биддэг болцсон. Шувуу гэдэг аавс шувуу гэдэг болцсон. Тэгэхээр ер нь бол монгол хүн ер нь бол байгаль, тэнгэр бүх юмтай айгүй гоё холбоотой байдаг. Одоо 40 гоё юм шүү дээ. Тэр ч тийм шүү дээ. Одоо нэг жижиг сэдв яриад тараг өндөрлөлтөй шахагдаж байна да. Хоёр сэдв ярих юм байна. За. Амар сонин асуулт л та. Гэтэ яг би нэг хосуудын талаар хаяа эргцүүлж боддог юм бас хас ярилцчих тийм үү гэд. Урт хугацааг туулж байгаа хосууд салждаг хосууд гэд янз янз л байна. Одоо чи миний эргэн тойронд ингээл битүүл болохгүй байна гэж салждаг. Болгох гэж үзнэ гэдэг талаар л ярих гэдэг байна л да. Энэ нь төсвөр юм уу гэж бас зүгээр энэ асуултан дээр нэмэх гээд. За. Золиосоо. Ямар нэг байдлаар өөрийгөө золиос одоо ингээд найзуудтайгаа ярихад ч гэсэн дүүнэртэй ч ярихад ч гэсэн ямар нэг байдлаар хүнтэй байна, удаан хугацаанд хамт нэгийг хайрлна гэдэг сайхан ч нөгөө талаар чи өөрийгөө золиослон гэдэг юм нэг зарим нэг нь гаргаж ирээд байдаг байхгүй. Магадгүй. Гэхдээ бас нөгөө юу л да. За миний хувьд бол бас тэр амьдралыг үзүүлж шүү дээ хаа. За эхний амьдрал бол үнэхээр болохгүй л аль нь ч залуу байсан те. Болохгүй л хичээгээл зүтгэл байсан хэрнээ болохгүй багтдаг байхгүй. Айгуусан нөө. Болохгүй л гэсэн тэгээд ямар нэгэн шалтгаан ингээл болохгүй л байгаад байдаг юм байлээ. Тэгээд тэр маань бас нөгөө хайр дурлал гэхээс бас нэг өөр юм байд юм шиг байгаа. Тэгээд хичээсэн хичээгээд удаагүй л тэгэл хоёр тишээ болсон. Тэр бол одоо яг золиос гих үү ер нь бол яг өөрөө өөрсдийнхөө эртхэн аварж байгаа аврал их одоо бас хэлэхэд бас хэцүү юм да. Би одоо бодохоор би ч бас тэгэл дөнгөж 20 гараал. Үгийнхээ ээж тавчрал тэгэл одоо ч салцсан шүү дээ. Тэнгүүт тэр тийм биеиндээ нүгэл хүмүүсийн одоо нийгмийн муу мухай шиг юм битэрийн тулд эзэж байгаагүй байхгүй. Хууралтч гэдэг юм уу эсвэл амар хүчрхийлэлч гэдэг юм уу. Яг уу маргаан байна. Маргаан байна шүү дээ. Бууж өгөхгүй нэгэндээ. Тий. Эго л гаргаад. Яг л энийг ингэж яхад би ингэдэг. Тэгэл нөгөө нэг хоёр талд муудаал очдөг. Хоёр тийш нуруугаа харуул суугаад хоёулаа гордно. Аль нь эргэж харахаа. За. Нэг хүрээд ирэх болов эсвэл нэг залах болов. Нөгөөх нь за намайг ирж авах болов. Яах бол. Ингээд ингэж л тэр хугацаанд хүлээлттэй хугацаанд төсвөр алдна өнгөрнө. Ахиж нэг төсөрнө. Тэнгүүд ахиж эго нь хөдлөөд бүр хоёр тийш авчиж байгаа. Миний хувьд бол яг тийм л юм болсон. Ихэнх залуучуудад ер нь бол залуучууд яг тий. Би биенийхээ хүлээцгүй гэх юм уу те. Биенийхээ үгийг авахгүй гэх юм одоо. Энэ зан 30 гартал тавигдаг.
Миний гэл гидичдэг те. Гэтэ одоо амьдралын явц нөх нас яваас сурталчлаа шүү. Одоо би гидгээд хайчихв те. Тийм шүү. Нэг тиймэрхүү юм байгаад идэг. Тэгээд би энийг зүгээр яах вэ? Хүн тисэх ёстой юу, яах ёстой юу, аяндаа учрах ёстой хүмүүс учирдаг бол заавал тисэх зүйл гарахгүй байдгүй гэдэг ч юм уу. Тэгээд учрах ёстой. Ухамсар юм уу? Учрах ёстой хүмүүс учрна. Тэгээд дээр нь энэ аль аль нь л байгаа. Хувь хүмүүсийн ухамсарууд, хувь хүмүүсийн аран шингууд тий. За тэгэл өөр өөрсдийн бас хүлээц. Тэгээд мэдээж нэгээс холцсон юм чи одоо хоёртоо суухад дахиад тэр алдаа гарахгүй төлөө үргэлжлэх амьдрал гэдэг ч юм уу тий. Өөрхий 20 харж байгаа залуучуудыг ингээ харахад ихэнх нь хариуцлага гэдэг зүйлийг авахаас өмнө арай өөр зүйл бас бодод байх шиг байна. Бас нэг юм эрхчлөөг аяа үсдэг ч юм уу. Тийм шүү. Янз юм байдаг баг. Тэгэхээр ялангуяа эрэгтэй хүн 30 гарна гэдэг бол өөрөө их зүгээр насл юм байна гэж би бол зүгээр миний зүгээс харж байгаа шүү. Тэгэхээр чиний хувьд бол яг л зөвл явж гин гэж би бол бодоод байна шүү дээ. Тэгсэн ер нь айгу одоо нөгөө эргэж буцаал өмнөх амьдралаа хараад жоохон санаа алдаад ч гэдэг юм уу те. Жоохон харамсдаг ч юм ерөөс тийм байхгүй. Яг айгу жаргалтай л бүх энэ өөр алдаа оноонуудаа бүгдийг нь хүлээн зөвшөөрөл одоо яг ингээ гоё шин 10 руу орох гэж байгаа ч гэсэн те. Тэгээ бүх юмд айгу гоё бэлэн сэтгэл зүйтэй ингээ орж байгаа байхгүй. Тэгээ өнгөрсөн юмдаа ерөөс ингээ харамсдаг болохоор ягаад ч юм надад. Одоо бол манай хүнтэй суух эмэгтэй бол их л жаргалтай эмэгтэй суух нэ. Хариуцлагатай, матюрлаг, тайван дүлгэн, ажил олон нийт бүх зүйлийг үүсцэн одоо энэ чи бүх одоо боловсроод одоо тий часуулан алим сууж шүү дээ. За тийм байна. Хоёрдугаар кино одоо тэгээд нэг гэж байгаа. Тий, кино нэг гэж байна. Яг өмнөх зочд маань ч гэсэн бас киноны хүмүүс орсон юм. Тэгээд ярьж лээла. Жилд энэ ч одоо баг 50 гаруй кино уйлралт байна уу, жилд байна уу? Жилд баха. Тий. Жилд. Яг хөө кино театраар гарах кино болон IPTV-д гарах кинонууд тусдаа байна. Тэгээд байна тий. Тэгэхээр яг бүр болохгүй бол хурдан буучаад байх шиг үнтэй айл айлнаас нэг тийм юм. Багчнаа сайн кино байсан юм одоо ингээл маркетинг байхгүй бол гэдэг ч юм уу тий. Маркетинг их чухал байна. Маркетинг маш чухал байна. Муу кино хүртэл яваад идэг шүү Тий. дээ. Муу киносэн ч гэсэн маркетинг нь аягүй сайхан аваа явцдаг тий. Тэгдэг тий. Театраар дүр үзэлттэй байгаад идэг ч гэдэг юм уу тий. Иймэрхүү зүйлс бас байна шүү. Байдаг тий. Тэрийг бол өстөө хүлээн зөвшөөрөөд яваад байгаа шүү дээ. Ер нь. Одоо энэ кино урьдчилсан үзлэг гэж байдаг шүү дээ тий. Тэгэнгүүт тэрийгээ одоо зөвхөн урлагийнхандаа үзүүлж гин үү эсвэл төрлийн салбарын авчиж харуулж гин үү насны. За бид нар бол мэдээж эхлээд театрынхандаа бол үзүүлж байгаа. Урьдчилсан үзлэг бол театрынхандаа үзүүлж цагаа авна. Тэгээ театрынханаас театрын бас кино театруудын холбооны маркетингүүдээ сууддаг. Тэгээд төрөл бүрийн насныхныг авчирна. Бидний хувьд бол зохиолч, шинжлэх одоо бид нар чинь нөгөө шинжлэх ухааны хийсэн болохоор бас шинжлэх ухааны төрлийн тэгэл ер нь бүх салбарынхныг л ер нь авчирж үзүүлэхийг боддог. Тэгээд яг бидний хүснэр тэр хүмүүс нас ирдгүү дээ тэгэл. Ямар ч байсан тэгэл тодорхой хэмжээний тэр нэг 100%-аас нэг 10% тодорхой бодсон хүмүүс нь хүрээд ирчдэг. Тэгэл яадаг та. Айгу муухай асуулт асуух гэдэг байна л да би та хоёроос. За. Гэхдээ ингээд кино үздэг шүү дээ. Одоо жишээ нь кино нээлтэнд ч юм уу өөр хүмүүсийн кинонд ч юм уу явдаг. Эсвэл өөрсдийн кинонд ирдэг. Яваа саний нэг урьдчилсан үзлэг янз бүрийн юм үздэг л. Тэгээд нэг ийм бодол байдаг. За та гэл анханасаа тий. Тэгэл урьдчилсан үзлэгээ үзчихэд ч юм уу эсвэл за та энэ ч бүрч нэг хол явахгүй л ах та гэдэг юм мэдрэмж байдгүй. Байдаг шүү дээ. Одоо би жишээ нь тоглолтуудын маркетинг руу ингээд орохдоо бас заримдаа гэдэг байхгүй. Анханаас нь за та энэч манай дүүнерээс мэдрэгддэг бах тий тань тий. За энэч нэг явахгүй л ах та тий гээл. Гэтэ заримдаа кинон дэр тэгж гин үү? Тийм байна шүү дээ. Үзлэг тэгэл бид нар чинь нөгөө кино нээлтмэлтнэр очин заримдаа үнэхээр цаатаа гэдэг кинонууд байдаг шүү дээ. Тэг юуг нь хугасаа бүгд бид нар төгсвэр сайн муу урагд хийж тэрийг хэлэх үү? Тэрийг одоо жишээ нь чи бид нар ойр татж шүү дээ. Чи кино гэх юм бол би хэлдэг. Найзуудтай хэлнэ шүү дээ. Дараа найз нь үзсэн. Тэгээд жоохон тийм биш үү минь өгшөө. Гэхдээ битээ сэтгэлээр нөр одоо тэгэл маркетингаар сайн хийлгэж шүү дээ. Одоо бидний кинон дээр ч гэсэн үтсэн хүмүүс үйлчлэхийг бас мэдэхгүй шүү дээ.
ганцаа маркетингоо сайн гэрээ. Тэгээд гоё кино уугна гэл тэгээд. За тийм кино биш үгүй яах вэ тэгээд. Таны өөрөө оролцсон киноноос тийм байсан уу? Байсан шүү дээ. Заадаа гэдэг. Байсан. Заадаа биш. Тэгэл юу хийчихвэ гэсэн кино. Өстой нэрээ нөгөө хамгийн шит кино гэдэг шиг бас байгаа ш надаа. Яг үний хэлэхэд гараагүй байхад нь айцсан тий. Гараагүй байхад нүтэл нөгөө нээлтэн дээрээ би юу хийцсэн бэ гэж бүр яг хүн цуглуулад нээлтэн дээрээ байсан тийм кино байгаа ш. Бүр байгаа. Тэгэл тэр алдаа онооноос ч л ингээд суралцаал явна гэдэг ш. Тэгээ тэр кинон дээр тэгж алдаад дараагийн кино би тэр заавал би гоё кино хийн гээд шарлахаад хийсэн кино маань тэр нөгөө Чингүнтэй хийсэн нөгөө аз жаргал гэдэг нөгөө мичтэн маах гарч ирсэн. Тэр кино шарандаа хийгдэж нэг өөрөө шарахыг хүчээр нөхсөн шүү дээ. Өөрөө яланд хэлсэн. Яланд хэлсэн шүү дээ. Тас өөр нь өөрөөгөө л яланд хэлээд байдаг. Тэгээд одоо тэгээ гисэг тим кино минь продюсерлахгүй нэ тэрэ гэж зүгээр яг киноны арын албан албанд айгуух сайхан явж байгаад тэгээ энэ кино дээр ялтчгүй тэгээд ороод ирсэн. Тэгээд одоо ер нь яг тэгэл кино продюсераараа л одоо явна шүү дээ. Зөв. Одоо ч та Монголда бас дээгүүр орох продюсер бас зургийн дарга болчихлоо шүү. Яг зургийн даргын үед бол ариун туршлагатай. Одоо хаана л киноны зургийн дарга нь ганц ах гэж. Тийм нэг хэсэг тийм эсэ одоо тэгээс өөрөө хүчээр болсон шүү. Бараг худалчууд Netflix дээр ганцоо гэж гарах гэдэг. Зургийн дарга. Бараг зарим сая нэлээд хэдэн кино фестивалаар явлаа шүү дээ тэр кино маань бас. Яг тэгээд юу яадаг юм бэлээ. Киноны арын албанд яваад бүх зовлонгийг мэдэрсэн хүн продюсер болох нэг бодлын дөхөм тэгээд дээр нь арын албаа л бодд юм бэл. Арын албаныхаа яаж ийн гэл нөгөө дандаа л тэрийгэ бодд. Эдрийг дааруулж хөрүүлж болох шүү. Тэднэрт одоо усандаа ойртуулаарай баг чи мэддгээр ингэрээ тэгэрээ гэл айгүй. Их аж ахуйч их тийм нямбай халамжтай ийм хүмүүс зургийн дарга болоод нь тий. Ер нь бол үнэн тий. Тэгээд бас маш их тийм нөгөө сэргэлэн гэх юм уу? Бас нөгөө олонтой хүн зургийн дарга хийдэг байхгүй. Тэрнээс над чиг хүнтэй тэгчээрэ гэдэггүй зургийн дарга хийвэл баларх юм байна. Баларна шүү дээ. Чи өстө бүр зурнаа. Тэгээ яг нөгөө хүмүүс бас нэвтрүүлгийн төгсгөлд манай подкастын төгсгөлд бас асуухад нөгөө нэг зургийн дарга л гэдэг юм. Продюсер л гэдэг юм гээд. Энд дээрс жижигхэн ойлголт өгөөд нэг дуусгачихвол иймгүй хэлдэм байх гэсэн. Тий. Яа зургийн дарга гэдэг маань бол яг одоо тухайн одоо кино биш тий одоо жишээ нь за тэг зүгэл гэдэг кино байлаа. Энэ бол нэг иймэрхүү орчинтой ийм агаарын тэдэн оны кино байна гэхэд зургийн дарга хүн тэр яг онд нь тохирсон цаг хугацааны тий одоо байшин барилга машин тэрэг жижиг хэрэглүүтэй бүгдийг нь олдог. Одоо зураг авах айл хүртэл ч юм уу даяад оны айл хэрэгтэй гэхэд хаана даяад оны айл байж болох уу гэдэг нь бүгдийг нэрэн хайч ингэж тойрч явдаг ажил. Продюсер гэдэг маань бол тэр сайхан уран бүтээлийг орох уран бүтээлчд бүх багийг бүрдүүлж тэр хүмүүсийн одоо сайн нэр авах юм бол одоо цалин мөнгөний бас өгдөг. Ийм дийл зөв. Одоо ер нь бол зургийн дарга болохоор бараг мөнгө авахгүй гоё нэртэй хэрнэ. Бүх зургийн дарга би анх мэдгүй байхдаа харин тий зургийн дарга гэхээр том мессеж. Энэ одоо нөгөө продюсерыг би хольж ойлгоод тий. Ер нь монголчууд дийлхэн тэгж ойлгодог. Зургийн даргыг продюсер гэж ойлгож. Тэрнээс өмнө бол зургийн дарга гэхээр том камерын өрөөд загнаа байждаг. Зургийн дарга гэдэг чинь ер нь арын албаны бүх асуудлыг зохицуулдаг. Одоо ийм аривч чамихч ийм халамжтай үнийг ер нь бол хэлдэг юм аа. Заавал бүх жижиг сайжгаа гэж. За продюсер гэдэг маань бол ер нь ноён нуруу. За одоо киноны захирал нь яг нөгөө кинон дээр киноны захирал гэж гардаг шүү дээ тий. Продюсер гэж гардаг. За эн чинь ерөнхий арга хоноор ойлгвол киноны чинь захирал нь ерөнхий бүх санхүү төсөв гарч ирнэ киноны захирал. Одоо бүгдийг л ахалж байгаа найруулагчийн багт хэдэн хүн байна, тим операторын багт хэдэн хүн байна, тэр техник гэж авах хэрэгтэй байна. Тэдэн ингэж яах хэрэгтэй байна гэж бүгдийг л олж ирнэ дээ. Олж ирнэ тий. Киноны мөнгө төгрөг бүгдийг нь олж ирнэ дээ. Босгоно. Мөнгө босгоно мөнгөгүй бас тий. Энэ жижигхэн одоо бодохоор би ч бас энэ жижигхэн подкастынхаа хүртэл одоо продюсер шүү дээ. Жиж бас юм олоод ирсэн байна. Крафт коло молоо ингээд. Одоо наад зах нь энэ л ажил шүү дээ хүмүүсээ тий. Тэгээ тоглолтууд дээр бол би продюсер хийж байгаагүй шүү гэдгээ бас хэлж байгаа. байг өөрийг авчлаа. Манай кинон дээр болохоор продюсер гэхэд Namadia Pictures маань хамтарсан. За. Тий, тэгээд продюсинг компаниуд байна. Тий, продюсинг компаниас бол Namadia Pictures-ийн Наранбат маань зохиол уншаад Далтрив тэрийн сайхан бүтээлийг маш гоёор дэмжсэн. За тэгээд
Анх удаа бас яг ерөнхий киноны продюсер гээл энд ганц 2 газараар орсон. Тэгээд бас нөгөө нэг юм одоо нөгөө хамтарч ажиллаж байгаа хүмүүсийн одоо юу гэдгийг те санал эдгээр бас жоохон арай хитрхий дэндүүч үүдэг юм уу те бахаар нь болоод шууд алдар битэр өөрсдөө спонсорлоод намайг Өөрсдөө мөнгө гаргаад тэгэл хийсэн дээ тэгт. Та тэгэхэр чинь алдар та хоёр хоёулаа продюсер юм байна. Ер нь бол тий. Та продюсер and зургийн дарга юм. Тийм шүү дээ. Манай төгөлдөр гол дүр and юу вэ? Гол дүр. Төгөлдрийн хувьд нэрээ ингэж болж бүтэхгүй юм шиг санагцсан юм хэлдэггүй. Хэлэхгүй зүгээр тэгэл орхичдгүү. Одоо зураг авалт явцдаг. Зураг авалт маавалт одоо кино гээл түрүүний бүх юмыг бацгаад юм дээ. Ер нь бол яг орхичихгүй. Ер нь бол ярилцаж энэ асуудал гарах юм бол тэрийг шийдвэрлэе хамтдаа ямар гаргалгаа байж болох уу гэдэг ч юм уу те. Мэдээч одоо жоохон ёс бус үйлдэл гарах юм бол мэдээч тэр энэний талаар заавал ярилцах ёстой л гэж боддог тийм. Тэгж бид нэр бас одоо нөгөө залуу хүн гэхээрэл бас ингээл чимээгөө сонсоол бүх үгийн дагаал явах ёстой гэхээс илүүтэйгээр бид нар чинь ижлэгэнд алдаж байгаа, ижлэгэн суралцаал явж байгаа юм чинь бүх юмыг шинээр хийж үзэж байгаа юм чинь хамтдаа бас гоё тэгвэл гоё хөгжил та гэдэг ийм сэтгэлгээгээр юу нь ханддаг. Зөө. Манай төгөлдрийн хандлага гоё ерөөсөн. Манай ер нь киноны уран бүтээлчдих гоё уран бүтээлч тавуулсан шүү дээ. Мэддэгдэг юм уу? За. Тэгээд урилга хүлээж авсан та хоёртаа маш их баярлалаа. Шинэ гарах гэж байгаа кинонд нь өндрөөс өндөр амжилтыг хүсье. Төгөлдөртөө бас ирээдүйн ажил үйл, совын амьдрал бүх зүйлд нь хамгийн сайхан эрүүл энхийг хүсье. Заахтаа маш их баярлалаа. Одоо ойлоо ойлгомжтой. Тийм. Жим юм дээр таарч тийм. За окей, ингээд Эдэн подкаст энэ удаагийн дугаар маань энэ дөрөвд өндөрлж байна. Нэвтрүүлгийг минь үзсэн та бүхэнд эрүүл энх сайн сайхныг хүсье. Баярлалаа. Watch me win, then watch me do it again.